Бидний хизээний танил сарны титэм, худалдааны төв, цоошин өнгө төрхтэйгээр сүндэрлэн босох гэж байна. Чадварлаг архитектурын өвөрмөц шийдэл бүхий сонгодог загварын энэхүү хоёр замхаг нь олон улсын бизнес төв, орон сууцгээд хүний хэрэгцээг бүрэн хангах орчин үеийн худалдаа үйлчилгээний төв болох бөгөөд хоорондоо гүрээр холбогдсон нь сонирхолтой дүр бүхий Монголын анхдагч байгууламж болох юм. Доороо 400 автомашин зогсох гаражтай, талбайн голд дэлхийн бөмбөрцөг бүхий хөшөө усан талт ориглуу байхаас гадна захаар нь ая тухтай амрах сандлуудтай. Саруулхан сэтгэл хангалуун байх орчин бүхий, сарны титэм, худалдааны төв, нэн утгахгүй сүндэрлэн нийслэл хоттоо өнгөж явхаа нэмнэ. За тэнд ч юм ч айхтар хаал уурт ч гэж ихтэй хэн зам болох юм даа. Баха уу яг. Наад бүх махаа аваад явзаа. Ядаргаатай. Ваа, худлаа тоглоцгоогоо бидний. Ингэж марч юм бол хоёр хон жараад нэг хөлдөж чадхад яа дим бэ чи? За яах вэ? Маргааш би малчингийн шахуудаг авсан байна хара. Хатчаагаар. Үйдэн зам нь их л гамдаж тэ. Яасан? Их хол нүүсэн байш уу? Наа дурангаа зөв харуулаач. Тийм байж тээ. Малчингийн шар хөлдөгсөн нэ хаагаа минь дэ хөө. Авдихаа сэтгэл их сэргэлээ. Э заанаа нэ хөө. Малчингийн шар. Орчин үеийн Монгол малчин манд туга малчин компани хөлдөгчийг 75-35-аар орон даяар түгэн. Дээд Тэнгэрийн ивэлээр нийлж учирсан хаан хатан хоёр Дээдс заяат Монгол түмнийг нэгэн цагт өдөрдөхдөө мэдлэг оюун сөр хүч сэсгэлэн залбирах мэрэгэн ухаанаараа миний Монголын мөнх түүхийг бүтээлцэж ирсэн түүхтэй. Цагаан дарих хөвөмжлөлт их тагн дондог дулан хатнам. Цэцэг навч, бөөлс, байгаль дэлхийнгээ илүүтэй их бичрэн шидэж, эрүүл сарул ухаан, гоо үзэсгэлэн, залуу харагдах нууцаа, шандах тийм хар цэгний гаршаанд даатхан хүрддэг байжээ. Хань нүүес хойш тус аршааныг дондог дулны аршаан гэж нэрэдэх болсон түүхтэй. Өвдөс шингэсэн Монгол түмний VIP, байгалийн эрдэст өндний ус. Бидний хизээний танил сарны титэм, худалдааны төв, цоошин өнгө төрхтэйгээр сүндэрлэн босох гэж байна. Чадварлаг архитектурын өвөрмөц шийдэл бүхий сонгодог загварын энэхүү хоёр замхаг нь олон улсын бизнес төв, орон сууцгээд хүний хэрэгцээг бүрэн хангах орчин үеийн худалдаа үйлчилгээний төв болох бөгөөд хоорондоо гүрээр холбогдсон нь сонирхолтой дүр бүхий Монголын анхдагч байгууламж болох юм. Доороо 400 автомашин зогсох гаражтай, талбайн голд дэлхийн бөмбөрцөг бүхий хөшөө усан талт ориглуур байхаас гадна захаар нь ая тухтай амрах сандлуудтай. Саруулхан сэтгэл хангалуун байх орчин бүхий, сарны титэм, худалдааны төв, нэн утгахгүй сүндэрлэн нийслэл хоттоо өнгөж явхаа нэмнэ. За, эрхэм үзэгч та бүхэндээ энэ өрийн мэндийг хүргье. Энэ удаагийн дуустгүй яриа нэвтрүүлгээр мөнгө угаах гэмтрэхтэй тэмцэх саяхан батлагдсан улсын хурлаар батлагдсан мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх тухай хуулийн талаар мөнгө угаах гэмтрэгээс нийгэмд учруулж байгаа хор холбогдол хор холбогдлын талаар үүнээс урьдчилан сэргийлэх ямар арга хэмжээ авах ёстой талаар өнөөдөр ярилцгаа. Тэгэхээр өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцогчдоо би танилцуулъя гэж бодож байна. Миний зүүн гар талаас өнөөдрийн нэвтрүүлэгт зочноор оролцож байгаа терроризм эсрэг Монголын холбооны тэргүүн доктор профессор Чэ Баатаргой байна. За, мөн санхүүгийн зохицуулах хорооны эрх зүйн хэлтсийн дарга докторант Батвилэг оролцож байгаа. Зочноор Монгол банкны дэд ерөнхийлөгч Жавхлан өргөдөг оролцож байна. Мөн улс төрийн эдийн засагч судлаач Болорволд бас ирсэн байна. Мөн эдийн засагч судлаач Амар Сайхан нар зочноор оролцож байгаа. Мөн Оюун Баатар гишүүн бас оролцож байгаа гэдэг хэлий. За, үндсэн оролцогчд бол манай улсын хурлын гишүүн Оюунгаа мөн судлаач Лавж Авнаар үндсэн оролцогчд байгаа. Тэгэхээр нэвтрүүлгийнхаа гол асуудал руу орё. Манай үзэгчд ер нь мөнгө угаах гэмтэр гэж ер нь юу юм бэ? Монголчууд хэртээ хувц угааж исэн болохоос биш мөнгө угааж байгаагүй гэж нийгмийн зарим хэсэг маань ерөөсөө ойлгохгүй байгаа. Тэгэхээр мөнгө угаах гэмтэргийн талаар ойлголтыг энэ нэвтрүүлгээр иргэд олон түмэндээ сайн өгөх зүйтэй гэж ойлгож байна. Мөнгө угаах гэмтэргийн эдийн засаг нийгмийн хор холбогдлын талаар бас яриага эхлэе гэж бодож байна. За, яриаг би судлаач Болор Болдоос эхлэх зүйтэй баха гэж бодож байна. Таны байр суурийг сонсъё. Ер нь бол мөнгө угаах гэмтэргийн хувьд ярихдаа
мэдээж энэ асуудлыг бол арай жаахан өргөн утгаар нь бол явж үзэх хэрэгтэй гэж үзэ. Ер нь мөнгө ухах энэ сая батлагдсан хуулийг бол терроризмыг бол санхүүжүүлэхдээ тэмцэх энэ ажлын бол хүрээнд нэгдүгээр батлсан байгаа. Тийм учраас ер нь мөнгө ухах гэдэг энэ процесс маань бол ер нь гэмт үйл ажиллагаанаас бол улсын орлогыг зохион байгуулалттай хэлбэрээр бол банкны олон дансаар дамжуулж эсвэл олон байгууллагуудаар дамжуулж тэр мөнгөний бол анхны гарч ирсэн тэр гэмт хэргийн их хөсөрийг бол нуун далдалж тэрийг бол цэвэр мөнгө болгох энэ үйл ажиллагааг л үндсэндээ бол мөнгө ухах үйл ажиллагаа гэж нэрлээд байгаа. А гэхдээ энэ мөнгө ухах үйл ажиллагааг бол бид нар дахиад хэлэхэд бол энийг бол ямар нэгэн санхүү банкны бол одоо байгууллагын шууд оролцоо тохир хийдэг гэдгийг нэгдүгээр одоо хэлхийг хүсэж байна. Хоёрдугаарт бол ер нь ганц бол манад бол энэ болоод байгаа шээ. Энэ ер нь ингээд 98 онд бол байгуулагдсан олон улсын энэ мөнгө терроризмтэй тэмцэх мөн терроризмыг бол санхүүжүүлэхдээ тэмцэх энэ ажлын хүрээнд байгуулагдсан энэ мөнгө ухах олон ихтэй тэмцэх олон улсын байгууллагыг бол 98 онд Парижд байгуулсан байх юм аа. Тэрнээс хойш бол энэ ажиллагаа бол бүх олон дэлхийн бол олон улсын хэмжээнд бол хэрэгжүүлсэн. Тэгэхээр манай мөнгө ухах болон терроризмтэй тэмцэх хуулийн төслийг боловсруулах, шинжилэн найруулах дээр ажлын хэсэгт Монгол банк санхүүгийн зохицуулахоор хууль зүйн яам улсын хурлын ажлын хэсэг хамтарч ажилласан байгаа. Тэр санхүүгийн зохицуулах хорооны хороог төлөөлж ирсэн Батөлгийн байр суурийг бас сонсох зүйлтэй байх гэж бодож байна. За баярлалаа. Энд мөнгө ухах болон терроризмтэй тэмцэх тухай хууль 2006 оны анхны хууль байна тийм ээ. Тэгэхээр энэ 2006 оны анхны хуулийг хэрэгжиж одоо энэ донд одоо шинжилэн найруулсан. Энийг шинжилэн найруулах бас үндсэн шалтгааны талаар дүрдэл та тийм ээ. Ойлголт одоо иргэдэд ойлголт өгөх асуудал байна. Тэгэхээр энэ дээр бол хамгийн үндсэн зарчим бол ерөөсөө нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй байдлын зөвлөл гэж байгаа шүү дээ тийм ээ. Тэрний 2001 онд гаргасан шийдвэр үү. Тэрний ямар шийдвэр вэ гэхээр гишүүн орнуудтай одоо терроризмтэй тэмцэх терроризмыг санхүүжүүлж байгаа энэ үйлдэлийг бол гишүүн орнуудтай онц хүнд гэмтрэх тооцож өрсөн сэргийлэл харах хэмжээ авахыг энэ үүрэг болгосон. За үүний дагуу бол Францад төвтэй олон улсын санхүүгийн гэмтрэхтэй тэмцэх байгууллага буюу одоо FATF гэж нэрлэдэг байна шүү дээ. Энэ байгууллага байгуулагдаад за энэ бол одоо дэлхийн улс орнуудыг бүсчилж ангилж хуваасан. Үүний зүүн хойд Азийн бүс нутгийн бүлэгт бол Монгол улс хамарж байгаа. Тэгэхээр энэ байгууллага бол мөнгө ухахтай тэмцэх өрсөн сэргийлэх чиглэлээр 40 зөвлөмж гаргацсан. Терроризмтэй тэмцэх чиглэлээр онцгой 9 зөвлөмж, ингээд нийлээд 49 зөвлөмж гаргадیں۔ Үүнийг бол дэлхийн бүх одоо улс орнуудад мөрдөж ажиллахыг бол зөвлөдөг, чиглэл өгдөг. За энэ FATF бол 36 донор орн байгаа юм л да. Тэгэхээр бид нар бол энэ зөвлөмжийг бол 38-ын хэрэгжүүлээ юу гэдэг анхны судалгаа харилцсан нөгөө дүгнээд тийм ээ. Одоо ягц ямар өнөө дүгнэ 38-ыг согт хэрэгжүүлээ юу. За тэгэхээр энэ 38-ыг одоо эцсийн дүндээ бол хэрэгжүүлээд ямар үр дүнд хүрэх юм бэ гэхээр бид нар бол тухайн тэр донор орнуудын санхүүжилт гадаад хөрөнгө оруулалтыг бол одоо авахын тулд энэ хуулийг батлах ёстой гэсэн шаардлага үндсэн шаардлага үед. А бид нар бол яг одоо бол тэр FATF-ын гаргасан 49 зөвлөмжийн үндсэндээ бол нэг 60% биелүүлчихэд байгаа. Манай Монгол банкны удирдлагуудаас бас хуулийн төсөл боловсруулахад оролцож байсан манай Жавхлан ерөнхийлөгч. Ер нь санхүүгийн мэдээллийн алба 2006 оны хуулиар байгуулагдсан байгаа. Тэгэхээр мөнгө ухах гэмтрэгийг шалгах, мөнгө ухах гэмтрэгтэй тэмцэх тал дээр манай санхүүгийн мэдээллийн албаны хийж байгаа ажил хэр үр дүнтэй байгаа талаар товчхон танилцуулаач. За баярлалаа. Тэгэхээр энэ хуулинд бол энэ Монгол улс мөнгө ухахын эсрэг терроризм санхүүжүүлэхийн эсрэг ямар бүтцээр ажиллах вэ гэдэг нь тодорхой заасан байдаг. Би энэ бүтцийг ярихаас өмнө бас төчтөд энэ мөнгө ухах терроризм санхүүжүүлэх гэдэг нь агуулгаараа ер нь яг юу юм бэ гэдгийг бас товчлуулах дүүмөр байна. Тэгэхээр сая батлагдсан юм ярила. Энэ хууль бол цоошин хууль биш. Сая батлагдсан хууль бол биш юм байна. 2006 онд анхныхын хууль нь батлагдсан сая хэлдгээр FATF-с тавьсан шаардлага дүрмийг тэнд нийцүүлж зарим нэг өөрчлөлтүүд орсон. Нэмэлт өөрчлөлт, нэмэлт найруулга хийгээд сая батлагдсан. Ийм процесс явагдсан. Тэр сая өөрчлөлтүүд хийгдснээр Монгол улс юун дээр хожих вэ гэдэг асуулт байна. Миний харж байгаагаар үндсэн хоёр том агуулга юм бид нарт сайн үр дагавар гарна. Нэгдүгээрт Монгол улс за сүүлийн ер нь 20 жил дэлхийн улс орны
хөдөлгөөний хөгжил Аз руу шилжиж байгаа үед за сүүлийн 2-3 жил Монгол улс тэр дундаа хөрөнгө оруулалтын маш ийм сонирхолтой ийм бүс болж ирж байгаа. Тэгвэл бид энэ хуйланд энэ олон улсын дүрмэд нийцэж орж энэ мөнгө угаах эсрэг ингэж нэгдэж орсноор эдийн засгийн ашигтай бүсээс гадна эдийн засгийн аюулгүй бүс гэсэн маш том ийм нааштай эрэг тодорхойлолтыг авч чадж байгаа. Хоёрдугаар дэлхийн улс орнууд маш олон шугамар одоо интеграцлагдаж байна. Бид нар даярч нэг ярд орчуулж ярддаг. Маш олон шугамар соёл, нийгэм, эдийн засаг гэх мэт маш өргөн хүрээнд ингэж даяршиж байгаа. Тэгвэл энэ мөнгө угаахын терроризмыг санхүүжүүлэхин эсрэг улс орнууд бас даяршиж нэгдсэн дүрмээр тоглоцгоё гэсэн ийм энэ байгууллагатай ийм одоо үзэл санаатай ингэж улс орнууд нэгдэж даяршиж байгаа. Тэгвэл бид энэ хуулинд энэ өөрчлөлтүүдийг зөргөттэй хийж чадсанараа энэ шугамдэр, энэ даяарчлагдэр Монгол улс баттай зогсож байна, чадж байна гэдгийг олон улсын тавцан дээр бид нар харуулж чадж байгаа. Ийм одоо том хоёр сан эерэг үр дүн гарах юм байна л да. Оюнбаатар гүшүүний талтар ямар байр суурьтай байна? Тэгэхээр яг 2006 онд бид анхны хууль гаргасан боловч энэ хууль маань тунхлын шинжээр нэртэл явж ирлээ шүү дээ. Монгол улсын энэ хууль бодтой үйлчилсэн, олон улсын одоо тэр стандарт шаардлагыг хангасан ийм одоо мөнгө угаах үйл ажиллагаатай тэмцсэн хязгаарлалсан юм байхгүй. Энэ өнөөгийн нөхцөл байдал хуулинд өөрчлөлт оруулж байгаа нь бол одоо тэр үндэсний байгууллагын аюулгүй зөвлөл тэр БАТ-ийн олон улсын байгууллагын стандарт шаардлалд нийцсэн юм хууль одоо бид уусруулж гаргалаа гэж үзэж байна. Тэгээ энэ хууль өнөөгийн нөхцөлд тэр ач холбогдлын нас цөөд өгнөж байна гэж ойлгож байна. Ягаад гэвэл Монгол улс бол дэлхийн ашиг сонирхлын бүс стратегийн одоо өөрнөсгийн облакийн одоо байршилтай байгалийн асарх баялагтай манайхаар бол гадны мөнгө янз бүрийн чиглэлээр урсч орж ирэх магадл хөндөртэй. Тэгээ энэ нөхцөлд бол бид хуулиас агсан олон улсын төвшөнд эдийн засгийн одоо цэвэр цөдрийн эдийн засгаас ангид ийм бодлого явуулах эрхцүүлэн боломжийн ийм одоо үндсэл бүрдсэн гэж ойлгож байгаа. Тэгэхээр Савжав бас судлаач хүний хувьд мөнгө угаах гэмтэргийн эдийн засгийн хор нөлөө нийгмийн хор нөлөөний талаар бас байр суурь илэрхийлээч. Бид маань барай үзэгчд маань бас энэ гэмтэрэг ямар хор нөлөөтэй юм бэ? Жирийн иргэний амьдралд ямар хор нөлөөтэй юм бэ? Мөнгө угаах гэмтэргийн золиос болоод олон мянган иргэд мөнгө угаах гэмтэргийн золиос болж байгаа. Тэгээд тал дээр мөнгө угаах гэмтэргийг ямар хүмүүс, ямар субъектууд үлддэг юм бэ? Энэ талаар нь тодорхой. Энэ 2006 оны түүхийн ярихад бол нэг сард одоо Баяр цагт бол Засгийн газрын хэрэгжлэх газрын дарга байсан. Тэгэд энэ хуулийн төслийг бол анх оруулсан байдаг юм л улсын хурал руу. А тэгээ би бол энэ мэдээж мөнгө угаагаад хар зах зээл бий болгоод авилах хайлах бол бий болох нь бол мэдээж хор нөлөө нь бол энэ өнөөдрийн ядуучууд нийгмийн 60% ядуу байгаа нь бол энэтэй нэлээд шууд холбоотой болж байгаа. Гэтэл би бол өөр нэг юм ярих гэдэг. Өнөөдөр яагаад шинчилсэн найруулга хийх болвоо гэдэгтэр манай улсууд бол яг конвенц гээд яг нэрийндээ би ингээд судлаад үцхэд 2006 онд оруулж ирсэн. Хууль оруулах өмнө нэг юм нэг урьдчилгааны төсөл оруулдаг шүү дээ. Тэр өнөөдрийн тайлын 5 сард батлсан хоёр яг адилхан мөнгө, угаасан мөнгө энэ хэлбэрүүд нэх болсон. Жишээ нь бол мөнгө угаахын нэг том зүйл дурдж болно. Нэг алтны нэг хууль гарсан шүү дээ. Тэ? Тэр хууль гараад тухайн үед манай 20 тонн алт жилдээ олборлож байсан бол дараа нь 3 тонн алт олборлогддог болсон. Үлдсэн 17 тонн алт хайцсан бай. Энэ алтны мөнгө одоо барилга руу орсон уугүй юу гэдгийг нь бид нар дүгнэх хэрэгтэй байхгүй. А яг энэ 20 саяын доотлын хязгаараар бариад ингээд дүгнээ шалгаад үзэх юм бол энэ зайсангийн бүх айлуудыг шалгахад энэ хууль бол үйлчлэх ёстой. Тэгээ би уянга гүшүүнээс нэг асуулт байгаа маа. Тэрс олон улсын валютын сангаас гаргасан судалгаагаар дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүний 5 орчим хувийн мөнгө угаах гэмтэргээс үүдэлтэй орлого бүрдүүлж байна гэж хэлсэн. Дэлхийн дотоодын нийт бүтээгд нийт 5 орчим хувьтай тэнцвэрлэж мөнгө угаах гэмтэргээс үүдэлтэй орлого дэлхийн эдийн засгт хэрэгжилж байна гэсэн тооцоо байгаа. Ер нь Монголын эдийн засагт хэр их юм хор нөлөө үзүүлж байна энэ гэмтрэг өөрөө тийм судалгаа байна уу? За надад бол судалгаа алга. Би харин энэ хүмүүсээс асуух гээд байгаа юм. Нэгдүгээрт одоо би сая интернет уусан надад бол жилдээ 600 орчим одоо сэжигтэй гүйлгээ бүртгэгдсэн байна бүх банкудаар гэсэн байна л да. Жишээлбэл энэ гүйлгээнүүдийн нийт үнийн дүн хід байгаа болоо гэдэг нь сонирн байна. Тэм судалгаа жишээлбэл манад байна уу? Тэгвэл энэ дээрээс их сони юм харж болохгүй да. А зүгээр би
Надад их олон асуултаа нь уучлаарай, яг энийг одоо батлагдах үед би байгаагүй. Гэхдээ хуйлаа хараад ингээд сууж байхад өнөөдөр бол бид нар хууль батлагдсны дараа энэ хилцүүлгийг хийж байгаа болохоор энэ бол илүү сурчлах зорилготой хилцүүлэг байж таараа. Хуулийг сайжруулах зорилготойгоор бол өмнө нь хийсэн бол илүү дээр үжээ гэж надад бодогдож байна л да. Яг нь сая энэ хуулийг батлах болсон үндслүүдийг ярьлаа. Нэгдсэн улсын байгууллагаас гаргасан тэр одоо олон улсын эрх зүйн актыг үндэслээд бүгдээрээ тэр одоо 49 заалтыг нь одоо 60% та биелүүлсэн ийм хууль батлах шаардлагатай байсан учраас батлсан гэж. Жишээлбэл би ийм хууль батлах дотоод үндэслийг жишээлбэл олж харж чадахгүй юм л да. Яг ямар террорист үйл ажиллагаа Монголд болох гээд Монгол яагаад энэ аюултай бүст орцсон мөнгө угаах гэм тэр үнэхээр тийм одоо аюултай төвшөнд хүрсэн үгүй юу гэдэг тэр фактууд жишээлбэл надад хэрэгтэй байгаа. А түүнээс биш зүгээр л одоо юу гэдгийг нэгдсэн үндэсний байгууллагын энэ зөвлөмжийг даах ёстой учраас гэдэг бол нөгөө Москвад найтахад Монгол таниад хүрдэг гэдэгтэй яг адилхан юм болох гээд байгаа байхгүй. А би зүгээр энэ хуулийг батлахын өмнө бид нар юу ярих ёстой вэ гэвэл сая одоо товч ярьж байна. Монголчуудын одоо энэ гэмт хэргийн үр дагавар нь одоо монголчууд бид бүгдээрээ ядуурсан гэж. Тэгэхээр энэ зүгээр мөнгө угаах гэмт хэргийн үр дүн гэхээсээ илүү төсвийг орж ирж байгаа хөрөнгө оруулалтыг буруу зарцуулсны зарцуулж чаддгүй тэр нь авилгын одоо буруу халаасаар ордог энэ одоо тэнцвэргүй баялагын тэнцвэргүй хуваарлтын үр дүн болохоос шууд одоо мөнгө угаах гэмт хэрэгтэй жишээлбэл холбож үзмэргүй байгаа юм л та. Зүгээр бид нар өнөөдөр терроризмын тухай ярихаасаа илүүтэй магадгүй дотооддоо энэ байгаа мөнгө урсгалыг яаж үр ашигтай зөв зөвл зарцуулах юм яаж энэ наашаа ирэх урсгалыг нэмэгдүүлэх юм гэдэг юмруу тэгээд тэр орж ирж байгаа мөнгөө яаж үр ашигтай зарцуулах вэ гэдэг юмруу илүү санаа тавих хэрэгтэй юм шиг над чинь санагдаж байна. А одоо яг энэ батлсан хуулиар бол юу гэдгийг 20 сая төгрөгийн бүх гүйлгээ хянаал бүх сэжигтэй гүйлгээ хянаал санхүүгийн мэдээллийн байгууллага гэж маш том одоо эрхт мэдээлэлтэй байгууллага бүх банкны бүх санхүүгийн байгууллагуудын үйл ажиллагаа шууд ороод ийм эрхтэй олчод байгаа юм л да. За яг хөө ийм эрх байж болно. Гэхдээ би бол жишээлбэл хязгаар тогтоомор байгаа. Одоо 20 сая гэдэг чинь одоо ямар мөнгө вэ гэдээ бодох юм бол өнөөдөр ханшаар бол одоо их л инээдэмтэй мөнгө шүү дээ. Сайн ярих юм бол баг одоо хоёр цүнхнийч мөнгө юм уу? Тийм л мөнгө олж таарч шүү дээ. Захийн хүн болвол жишээлбэл 2-300 саяар одоо 8 хийж гэн 100 саяар 8 хийж гэн 20 саяын гүлгээ олгоны шалгах юм бол сэжигтэй гэж үзэх юм бол энэ өөрөө айгүй том хэцүү байдал руу орох юм байна. Харин ч одоо мөнгөний урсгалыг гадагшаа чиглүүлэх ийм юм руу явах юм биш үсттэй гэж ингэж надад сэжиг төрж байгаа байхгүй бодвол их хурл дээр ярилцсан байх би түрүү байгаагүй. А ер нь бол жишээлбэл улс төрчдийн мөнгө угаах энэ үйлдэлийг улс төрчдөд ямар илүү хариуцлага байх юм тэр улс төрчдийн эрх мэдэл давуу талаа ашиглаж мөнгө угаах тэр болцоог нь яаж хаах юм бэ гэдэг юм жишээлбэл энэ дээр одоо шууд харагдахгүй л өдөөд болоод хилцүүлгийн үед тийм юм болсон байх эсвэл босад хуйлуудыг яаж уялдуулж улс төрчдөд илүү хамрах юм бэ гэдэг ийм зохицуултыг бид нар давхар хийх ёстой байсан болов уу гэж надад жишээлбэл бодогдож илээ. Тэгээд манайхан тэр Монгол банкныхын тийм баримт тоо байна уу жишээлбэл 600 сэжигтэй гүйлгээс төчнээ мөнгө угаагдсан байна. Орж ирсэн тэд байна. Яг угаагаад өсгсөн тэд байна ч гэдэг юм. Тийм судалгаа байвал. Тийм. Тэр ихшээ зарим зүйл дээр санал нийлж. Аа зарим зүйл хуулийн дээрс зарим маш тодорхой залтууд төр зарим гур болголт байх шиг байна. Тэр мөнгө угаахтай мөнгө угаахын эсрэг тэмцэх бүтцийг энэ хуулиар маш тодорхой заагдсан байна. Тийм байна. За тэгэхээр энэ дөр санхүүгийн мэдээлэл алба гэж байна. Энэ бол Монгол банкны дээр. За мөн эрх бүхий хууль сахиулах байгууллагууд гэж байна. Одоо энэ дөр бол мэдээж хүчнээ бол тийм хүчнээ бол энэ дөр орно. Дээрээс нь ингээд мэдээлэгч байгууллагууд гэж байна. Тэгэхээр манай өөрөө Монгол улсын санхүүгийн систем нь бас их онцлогтой. Үндсэндээ бараг 100% банкны систем дээр явж байгаа. За ер нь 5 хүрэхгүй хувь нь одоо банкны санхүү бол надад зөвлөлийн оршоо. За тэгээд одоо хувьцаат компаниуд хөрөнгөний бирж гээд маш даатгалын компаниуд гэдэг. Эдгээр нь бол манай санхүү систем маш бага хувь эзэлж байгаа л да. Тэгэхээр гол одоо мөнгө угаах талбар гэх юм да. Объект нь бол өөрөө санхүү систем мөнгө гүйцэтгэдэг энэ банкны орчин юм байна. Тэгэхээр санхүүгийн мэдээллийн алба бол сая энэ хууль ярьж байгаа хувьцаат бол бас их тодорхой асуудал гарсан. Тэгэхээр яг зав төв банк хэрэгэл багс юм байна. Тэгэхээр энэ төв банкны иргэд байх нь өөрөө банкныхаа систем хамгаалах утгаараа бол зүйл юм байна. Тэр нь яг таны ярьдаг үзэл санаа энд байгаа байхгүй. Тэгэхээр би энэ дээр болон хуулийн байгууллага болон ороод үзээд байх юм боломжгүй юм байна. А санхүүгийн мэдээллийн албан дээр энэ тас иргэдийн дорын сар 4-өөс дээш бүлэг хянана гэж байна. Тэгэхээр энэ харилцаа нь цоош харилцаа биш. 8 оноос хойш ингэж явж ирсэн юм байна.
Тэгэхээр эргэн одоо банкн дээр очиж гүйлгээ хийхэд орон сайд өрнөс биш гүйлгээ хийхэд зүгээр л яг л банкныхаа журмаар л орлогын мэдүүлгээ бичээл яваад гүм. А тэрийг бол эргэн өөрөө мэдээлж байгаа юм биш. Эргэн дээр дамар нэг давхар тийм одоо дарамт бол ирэхгүй. А тэр нь бол цаашаа банкны үүрэг болж байгаа юм байна. Тэгэхээр 2008 оноос хойш бол яг 20 сая төгрөгөөс дээш манай 14 банкын тухай 16 банкаар байсан. За эдгээр банкуд дээр хийгдсэн 20 сая төгрөгөөс дээш бүх гүйлгээнүүдийн мэдээлэл байгаа. Энэ нь л яг тоогоор бол 3 сая гарна юм бичлэгүүд бол Монгол банкнаас ирсэн мэдээлэлээр 2008 оноос хойш сэжигтэй гүйлгээний тоо нийтдээ 89 байсан гэсэн тоо баримтыг би харсан. 2 сая гаруй гүйлгээ байсан, тэрээс 89 сэжигтэй гүйлгээ байсан гэдэг ийм тоо баримтыг би бас статистикаас авлаа. А ер нь хууль бус мөнгөн дүн хэд байх вэ? 89 гүйлгээ. За, уянгагч шүнэ би энэ дээр хэдүүлээ эхнийхээ сэдэн маань өөрөө мөнгө угаах гэмтрэг гэж ер нь юу юм бэ гэдэг ойлголтоо бид хүмүүс сайн өх зоригтой байгаа учраас Монгол Улсын эрүүгийн хуулинд 2009 онд нэмэлт өөрчлөлт ороод энэ нэмэлт өөрчлөлтөөр мөнгө угаах гэмтрэгийг ингэж томьёолсон байгаа юм. Энийг уншаад үгэй. Хууль бус их ус өрийг нь халахвчлах, нуун далдлах, түнчлэн аливаа этгээдийн хуулийн хариуцлагаас зайлсхийхэд туслах зорилгоор хүндэвтэр хүнд онц хүнд гэмтрэг үүлдэж олсон эд хөрөнгө, эдийн бус хөрөнгө, мөнгийг санаатаагаар хүлээн авсан, хадгалсан, ашигласан, шилжүүлсэн, хувиргасан бол гэж ингэж томьёолж байгаа. За, НУБ-ийн үндсэн намсан зохион байгуулалтын гэмтрэгтэй тэмцэх Палермогийн конвенц гэж байдаг. Энэ дээр бас мөнгө угаах гэмтрэгийг ингэж томьёолж байгаа. Тухайн эд хөрөнгө нь гэмтрэгийн орлого гэдгийг мэдсээр байж, эд хөрөнгийн хууль бус үүсвэрийг нуух, далдлах, эсвэл үндсэн зөрчлийг үүлдэхэд оролцсон аливаа этгээдэд өөрийн үйлдвэрийн төлөө хуулийн хариуцлагаас зайлсхийхэд туслах зорилгоор эд хөрөнгийг өөрчлөхгүй шилжүүлэх гэж ингэж томьёолж байгаа. Өөрөөр хэлбэл хууль бус эд хөрөнгийг хууль бусаар олж авсан мөнгөний хууль ёсны болох гэж оролдох оролдлого энэ үйлдлийг мөнгө угаах гэмтрэг гэж томьёолж байгаа. Тэгэхээр түрүүн уянга гүшүүн асуулт асуусан. Энэ терроризмтэй яаж холбогдож байгаа юм бэ? Терроризмын аюул Монгол орнд ер бодтой байгаа мó гэдэг асуулт ёсон. Тэгэхээр энийг баатаргүй хариулах зүйтэй байхаа гэж бодож байна. За тэгэхээр сая хүмүүсүүд ихэвчлэн энэ хуулийг тоорсон яхан яриа өрнөлөө. Одоо хууль бол цаг үеийн олсон одоо чухал хууль болсон гэдэг нь ойлгомжтой. Тэгэхээр би бас энийг хүмүүсүүд бас ойлголцох үүднээс бас яхан дэлгэрүүлж хэдэн тоорнтой юм ярил бодож байгаа. Манай их сохой төдөөгөө хэлсүүг үед энэ дэлхий гэдэг чинь нэг улс гүрийн юм. Хүн төрөлхтөн гэдэг нь бол тэр улсын иргэдний юм а гэж. Энэ бол онцтой үг санагдаад байгаа юм. Одоо энэ энэ бол даяаршил. Өнөөдөр даяаршил болон гадар авч тэнд манай Монгол улс одоо холбогдно гэдэг юм байна. Түүнийг дагаад шинжлэх ухааны технологийн дэвшил хөгжихийн зэрэгцээ түүний одоо улмөрөөр гэмтрийг улам өснө мэгдэж улмаа терроризмын аюул бол нүүрлэх болсныг одоо бид нар мэдчихвээ. Тэгэхээр яагаад терроризмын аюул их хүчтэй нүүрэх болов? Яагаад мөнгө угаах асуудал хүчтэй тавьд үгтэр сүүлийн манай улсын хөгжил бол өсөнгөө хөгжлөө. Сүүлийн хэдэн жилийн байдлаар бол ухаандаа би нэг тоо хэлээ л дээ. 1900-өөс яг 2000-өөс 2012 онд бол үндсэндээ манай гадаадын хөрөнгө оруулалт 1.3-аас 17.5 дахин өслөө. Энэ бол урд нь байгаагүй үзүүлэлт болсон байгаа. Тэгвэл манай экспорт ч гэсэн одоо 54% өссөн байгаа. Энэ мөн л том үзүүлэлт. Өнөөгийн байдлаар Монгол улс тухайлбал бол 12 онд дэлхийн 113 оронтой төлбөрийн худалдаа 8 хийж. Энэ бол манай гадаа тарифтай эдийн засаг хэрхэн өндөр хөгжиж байгаа юм. Энийг үзүүлэлт улмаар нийт хөрөнгө оруулалтын 40% нь дотоод байгаад 60% нь одоо гадаадын хөрөнгө оруулалт орж ирж байгаа. Тэгээ энэс улбаадаал энэ даяаршил энэ мөнгө угаах үйл ажиллагаа чинь урган гарч ирж байгаа. Тухайлх юм бол өнөөдөр Монгол төсөл тендер ашигт малбуудыг одоо ашиглах нэрийн дээр гадаадын хөрөнгө оруулагч нар олноор орж ирж байгаа. Эднэр нь орж ирэхдээ тэр орж иж байгаа хөрөнгө нь баталгаатай хөрөнгө юм уу? Аль эсвэл ямар нэгэн мөнгө угаах бохир мөнгийг энэ цэвэршүүлж байгалийн баялаг юм уу? Үндсэн объект эд хөрөнгөийг худалдаж авах гэж байгаа юм уу гэдэг асуудал одоо уран гарч ирж байгаа. Тэгэхээр терроризм аюулын тухаас юм анаа Батландын гишүүнд асуулаа. Терроризм аюул бол одоо хэлж ирдгүү гэж байгаа. Амн тойрдгүү гэж байгаа. Тэгэхээр бид нар бол энэ аюулд хэзээд бэлэн байх хэрэгтэй байна л да. Би дээр үйл ерөнхийлөгчийн зохион байгуулсан одоо 2005-6 онд нэг хурал гин асуудал тавихад намайг тэр хол байгаа аюулыг өөрлөгөн дуудлаа гэж бас эмэлжсэн хүн байсан. Тэр мөнгө угаах асуудлаа сая хууль аргаж байгаа хэд үндсэндээ
манай ард түм энэ террорист үйл ажиллагаа мөнгө хоод ажиллагааг одоо зөв ойлголтой болж хэлж байна. Энийг хүмүүс төдөөлөн сай ойлгодоггүй байхгүй юу? Тэгэхээр альва мөнгө чинь ингэж байгаа юм. Мөнгө гэдэг маань эзний таньдгүй гэж манай ард түм ярьдэн шүү дээ. Тэгэхээр энэ юу гэсэн утгатай механизм зэрэгэл ерөөсөө сай үйл хийсэн ч танихгүй, муу үйл хийсэн ч танихгүй. Тэгэхээр тэр муу үйлийг бол тэр их мөнгөөр л явуулна. Террорист үйл ажиллагааг явуулах ямар нэгэн алан хэдэн ажиллагаа явуулахад мөнгөгүй бол хаач явахгүй. Тэгэхээр зэрэгэл энэ мөнгийг бий болгохын тулд нөгөө бохирын мөнгө хууль бус аргаар олсон мөнгийг л ашигладаг. Үүнийг одоо арвижуулахын тулд цэвэршүүлэх аль нэгэн тийм чөлөөтэй улс орн руу мөнгө явуулж тэн цэвэршүүлдэг. Өнөөдөр бол дэлхий дээр бол олон газар байна л да. Одоо Панам татварын деваж ингэдэг Швейцарч байт юм уу, Панамч байт юм уу, Кайман арлууч байт юм уу. Энд бол мөнгө уух татвараас зайл хийсэн олон хүмүүс дансаа нэглэж байгаа. Магадгүй бид энэ хууль гараагүйсэн болвол ойрын үед Монгол улс байна бас нэг мөнгө угаадаг тавдар болчихыг үүсэх биш. Тэгэхээр энэ хуулийн ачаалт бүгдэл бол цаг үеийн болсон түүхэн зүйл боллоо гэж би хувьдаа хэлэх байна. Гэхдээ мөнгө угаах асуудалтар би юм тодруулаа хэлэхэд хүмүүсүүд бол дөнгөс сая бий болсон юм ширээд байгаа. Энэ мөнгө чинь бол одоо угаах асуудал бол 15 дугаар зууны үеэс эхэлсэн гэж байгаа шүү дээ. Тэгвэл Монгол мөнгө угааж байсан юм байна уу гэхдээ миний ойлголтоор байсан. Тухайлхан бол одоо ховсголын юм нөгөө хятадууч нөгөө мөнгө хүүлдэг байлаа шүү дээ. Энэ ч л одоо удаатайхан бол тэр бас л ард түмний уншуул хууль бусаар их хэм мөнгө болоод түүнийг буцаад эрг ард түмэнд манайхан зээлж түүнийг өсгөж авдаг байсан. Энэ чинь мөн л мөнгө угаах ажиллагаа бол ховсгол юм байна. Тэгэхээр одоо л бид нар хуйлчилж үйл ажиллагааг төгсөлтэй болохоос биш урд өмнөд ингэ замраагүй ийм үйл ажиллагаа бол явагдал байсан гэж хэлэх. Тэгэхээр амар сайхан судлаач, эдийн засаг судлаач амар сайхан гой бас мөнгө угаах гэмтрэхтэй холбоотой тодорхой олон улсын болон дотоодын жишээ баримтуудыг бас дурдж хэлж өгч манай үзэгчдэд тий. За би нэг энэ асуудлыг бол хоёр өнцгөөс нь харж байна. А нэгдүгээр асуудал нь болохоор зэрэг энэ даяарчилсан дэлхийд дэлхийн энэ хөгжилтэй орнууд ч тэр буурал орнууд ч тэр энэ санхүүгийн зах зээлийг хянахад бол их хүндрэлтэй болж ирсэн. Жишээлбэл Америк нэгдсэн улс ч гэдэг юм уу. Тэгэхээр мөнгө угаах гэмтрэг гэдэг нь бол дотроо бол хэд хэдэн одоо шатлаар ялгаж байгаа. Жишээлбэл татвараас цогцсон мөнгө, хүний наймаа, за мөн зевсэг гих мэтийн хар тамхинаас олсон мөнгө гэдэг. Тэгэхээр энэ мөнгийг бол үндсэндээ дэлхийн даяар даяарчилсан дэлхийд санхүүгийн байгууллагууд бол нааш цаашин шилжүүлж тухайн одоо орнуудын эдийн засаг санхүүд нөлөөлөхийг оролдож авилга өгч төшмөд төрийн төшмөдүүдийн татах тухайн орны өрсөлдөх чадварыг бууруулах ийм одоо үзүүлэлт газар авсан учраас дэлхийн том гүрнүүд Америк нэгдсэн улсаас эхлээд тухайн одоо энэ мөнгийг байршуулж байгаа санхүүгийн байгууллагууд улс орнууд шахалт үзүүлж ирсэн. Ганцхан жишээ хэлэхэд сарын өмнө намайг Германд байж байхад тэр Коста-Рикад төвтэй Liberty Reserve гэдэг интернет банкны үйл ажиллагааг Америк нэгдсэн улсын холбооны мөрдөх төвчөөр илрүүлсэн байгаа. Дэлхийн даяар нийт одоо сая гаруй одоо үйлчлүүлэгчтэй түүний 200 мянган Америкийн улсын иргэд байсан 6 миллиард доллар одоо эргүүлдэг ийм том одоо гинтэргийн сүлжээг бол олж илрүүлээд одоо явж байна. Өөрөөр хэлбэл бид энд цаасан мөнгөний тухай ярьдаг байсан бол цаасан мөнгийг цахим мөнгөд хэлбэр шилжүүлээд одоо ингэж угаадаг ийм хэлбэр лөө нэлен газар авчихсан байсан. Тэгэхээр зэрэг өөрөөр хэлбэл энэ аюулаас ангирж одоо ангижрахын тулд дээрээсээ эхлээд доошо буурангоор нь хүртэл сануулга өгч байгаа юм аа. Ерөнхийдөө хоёрдугаар асуудал нь бол өөрөөр хэлбэл энэ хуулийг батлаачаа гэдгийн гол агуулга нь бол Монгол улс бол ашиг тогтолцоогүй асар их нөөцтэй орон. А цаашид Монгол улс өрсөлдөх чадвараа хадгалж үлдэхин тулд эрүүл сарвал эдийн засгийн тогтцтой байхын тулд таа бүгд санхүүгийн хяналтыг чангалаа л гэж байгаа юм. Өөрөөр бол Монгол улс эргэлдэж байгаа мөнгөний их өсвөрийг тодорхой болго. Санхүүгээ хин санхүүгийн зохицуулах орон ажиллаа хий, Монгол банкны ажиллаа хий, тагнуулын ерөнхий газар, одоо саяхан байгуулагдсан цагдаагийн 2012 онд байгуулагдсан цагдаагийн ерөнхий газрын дэргэд тийм ээ мөнгө угаах гэмтрэгийн хэлтсээ ажиллаа хий гэж байгаа юм. Тэгэхээр зэрэг энэ ажил хийгдэхгүй төрүүн зарим нь ярьж байгаа 2006 онд одоо бие улсын хуулиас хойш энэ ажил хийгдэхгүй явж ирсэн. Хэрвээ энийг бид хийж чадахгүй бол ийм жижиг эдийн засагта ийм өртөмтгий авилгал газар авсан ийм улс оронд бол энэ мөнгө угаах ажиллагаа хүссэн үсээгүй ямар нэгэн суугаар орж ирнэ. Тэгэхээр би бол савж байгаа хэлсэнтэй бол санал юм.
Өөрөөр хэлбэл бид одоо санхүүгийн доктортой байдал, цаашлууд одоо үндэсний аюулгүй байдалтай холбоотой гэмт бүлэглэлээс ангид байлгах, шударгаар хөдөлмөрлж байгаа иргэд аж ахуй нэгжүүдийг хамгаалж авч чадахын тулд үүнийг бол цаад утгаар нь биднэрт хилээд байгаа. Та бүгд энэ хуйлаа батлаа. Та бүгд энийг баталж чадахгүй бол үсэн үсээгүй ийм хурдтай хөгжиж байгаа оронд цаад идэж ороод ирнэ шүү. Өнөөдөр хүртэл дотооддоо ч гэсэн лавжим хийж байгаа. Бид олон жилийн өмнө нэвтрүүлгээр орж исэн. Хар эдийн засаг гэж ярьж исэн. Дотооддоо хүртэл энэ мөнгө угаах асуудал явж байгаа шүү. Татвараас цухтаадаг. Энэ бол мөнгө угаах арга. Офшор гэж бүс гэж бид яриад байгаа. Байршуулдаг. Энэ бүгдийг ч одоо бүгдийг нь барьж идэхээр Америк нэгдсэн улс дээрээс ажиллаад эхэлсэн байнамаа. Энийг л хэлмээр. Тэгэхээр мөнгө угаах гэмтрэхтэй тэмцэх болон терроризмыг санхүүжүүлэхийн эсрэг тухай хууль 2006 онд батлагдсан. Сая шинжилгээнд хариулагдлаа. Энэ хуулийг бол миний хувьд одоо нэвтрүүлэгт оролцож байгаа хүний хувьд бол цаг үе болсон хууль гэж харж байгаа. Манай улс төрийн хүрээнийхэн асар олон тэрбум доллар угааж байгаа гэдэг судалгаа бас байгаа. Тэр 1990-ад оны хууль ус хөвчлийн мөнгөд хаашаа алгуулсан бэ? Гадрын 8-ны мөнгөд хаашаа алгуулсан бэ? Лицензийн 8-ны мөнгөд хаашаа алгуулсан бэ? Олон тэрбумын авилгын мөнгөд өнөөдөр хаана эргэж байна вэ гэдэг асуудал бол мөнгө угаах хэмтрэгтэй хэрэгтэй зайлшгүй холбогдоо. Ийм ч учраас бид санхүүгийн доктортой байдал, аюулгүй байдал хангахын тулд энэ хуулийг зайлшгүй батлах шаардлагатай байсан. Энэ ч үүднээс энэ хуулийн ажлын хэсэгт бас миний бие орж ажилласан. Зүгээр нэг үг хэлэхэд офшор бүсэд мөнгө байршуулдаг улс төрчдийн гэмт бүлэглэлийн тоо баггүй байгаа гэдэг олон улсын байгууллагууд хэлж байгаа. Хар тамхины намаас орж ирж байгаа мөнгөний тоо байгаа гэдэг хэлж байгаа. Монголын нөлөө үхий улс төр нийгмийн зүтгэлтнүүд зэвсгийн найманд оролцсон гэдэг баримтууд байгаа. Тийм учраас энэ хуулийг бид энэ улсын тусгаар тогтнолын төлөө санхүүгийн доктортой байдал аюулгүй байдлын төлөө энэ хуулийг батлан гаргасан. Энэ хууль батлан гарахын тулд ихэнх үед маш их эсрэг үйлсэлтэй тулгарч байсан. Гэхдээ бид Монгол улсын улсын хурд баталж чадсан нь бол том дэвшил болсон гэж би ойлгож байгаа. Тэгэхээр Монгол банкны тэргуун дэдээс би асуухыг хүсэж байна л да. Мөнгө угаах гэмтрэхтэй тэмцэх тогтолцоог бид бий болгож чадсан гэж. Тэр энэ тогтолцооны талаар бас бидэнд дэлгэрэнгүй хэлж өгөөч. Дэлгэрэнгүй хэлгэж. Тэр 2006 оноос хойш өдрө хүртэл энэ тогтолцоо бүтсмэн бас ингээд хөгжсөөр л ирлээ л дээ. Тэгэхээр ер нь бол бид төгс төгөлдөр болсон гэж бол хэлэхэд бол арайхан эртөө. За ямар ч байсан олон улс гүрнүүд энэ эдгэрлэг юм хэрэгтэй яаж тэмцдэг юм бэ? Ямар бүтцээр явдсан юм бэ гэдэг бид нэлээд судалсан л да. Хэд хэдэн ер нь хэлбэр байдаг. За тэндээс бидний сонгож авсан бүтцмэн бол яг нь манай санхүүгийн систем онцлогтойгоо уялдаад ерөнхийдөө санхүүгийн мэдээллийн албан гэдэг нь төв банкын дээр төвлөрсөн. За энэ хууль сахиулга бусад байгууллагуудтайгаа хамтарч ажилладаг ийм зорчмоор ийм бүтцээр явж ирсэн байна. Тэгэхээр түрүүн би бас хэлсэн байгаа за манай санхүүгийн систем нь бол өөрсдөө дангаараа өөрсө банкны системс ингээд тогтчихжээ. Тэгэхээр банк гэдэг ойлголтыг бас ард ирээд маань энэ зүгээр хуультай холбогдлоод бас буруу ойлголт авчихгүй гэж би бас санаа зовж байгаа тал байгаа. Тэгэхээр энэ бол банк гэдэг нь өөрөө юм уу гэдэг байгуулах биш үү? Банк гэдэг нь өөрөө эдгэлцлийн байгууллага. За төв банкнаас харж байгаа үндсэг бол энэ санхүүгийн систем, банкны систем маань цэвэр дунгуур байх хэрэгтэй. За энэ дээр энэгээр бол одоо мөнгө угаах бохор ямар нэг тийм гэмт хэргийн хинчтэй олсон юм мөнгө орлого урсгал бол байвал энийг одоо хязгаарлах, зогсоох, өрчин сэргийлэх ийм зорилготойгоор ажиллаж байгаа юм бүтцэлтэй. Тэгэхээр энэ мөн бас л энэ олон улсын байгууллагуудын тавьж ирсэн шаардлага одоо уриалж байгаа дүрм юм л да. Ингэж яг ийм дүрмүүд даяарчцгаая гэдэг. Тэгээд тэрний дагуу бас бидний зүгээс цагдаагийн байгууллагад 2 жилийн өмнө бид бас санал ийм шаардлага хөрвүүлж ирсэн. Таныхаа өвчнөө байгуулгын хувьд яг бүтц дотроо мөнгө угаахтаа тэмцэх юм хилцсэн бүтцтэй болооч юм гэж. За тэгээд мөн уулын байгууллага маань чинийг бас нэлээ нааш төвлөж авсан. За энэ хилц байгуулга тодорхой юм яг чиглэлийн бүтцтэй болоод мөн бас удаагүй байна. А гэх мэтлэн ер нь хүчний байгууллагууд бол энэ гинт хэргийн талаар бол маш сайн ойлголттой бөгөөд мөн бас энийг тэмцэх тийм тодорхой бүтцүүд тодорхой одоо дэд бүтцүүд хийж болохоор хоорондоо мэдээлэл солилцох юм шин шугамуд бол бий болсон юм тодорхой агцтай явж байгаа. Энэ нь яг дөрөвний таны нөгөө ярьж байгаа нь олон улсын байгууллага фатхоос тавьж байгаа юм шаардлага энэ дөрөвд нь бол мөн бас нийцэж очиж байгаа юм бүтц. Тэгэхээр би судлаач болор болдоос бас тодруулахыг хүсэж байгаа маа.
эдийн засгийн алуурчин гэдэг номыг та орчуулсан. Одоо Монгол улсад дэлхийн томоохон группуд бизнесийн бүлгүүд ороод ирлээ. Манай банк санхүүгийн зах зээлийн байгууллагуудын хувьцааны баггүй хувийг гадаадын банк санхүүгийн байгууллага гадаадын хууль этгээдүүд эзэмшиж байгаа. Ер нь таны орчуулж гаргасан эдийн засгийн алуурчдын нөлөө тэдний үйл ажиллагаа мөнгө авах гэмтрэхтэй холбогдохгүй байх гэдэг баталгаа байна уу? Энэ талаар тодорхой хэлж үүш. Тэр бол байхгүй. Яг л энэ тухайн асуудал бол аль хэдийн бодиттой болцсон. Зүгээр асуудлын гол нь бид нар тэрийг олж харж гин үү? Гол нь тэрийг ил тод яг ярьж гин үү гэдэг асуудал байж байгаа. Ер нь өнөө саяхан хэллээ бол фатпас бол манад бол олон янзын одоо 40 гэдэг юм шаарлах тавиад байгаа. Яг энийг бол хэрэв энгийн зүгээр монгол хэл дээр ярьд юм бол энэ манай улс бол банк санхүүгийнхаа банк санхүүгийн дотоод ажиллагаанд гаднаас улам бүр хүчтэй хяналт уран бүл эрх шил хяналтанд орулж ийн гэж ойлгох хэрэгтэй. Ер нь ямарваа нэгэн үйл ажиллагааг бол мухардуулах, ямар нэгэн ажиллагааг юу ч биш болгох гэвэл тэр үйл ажиллагааг гэхдээ толгойлох хэрэгтэй байдаг хэрэггүй. Энэ бол баруун дуу шалгарсан арга байхгүй. Энэ нэг. Энийг бид нар бас ойлгох хэрэгтэй бүх төвшөндө. Тийм учраас бол яг хөө бид нар бол одоо чинь энэ хуулийг ингээд энгийн хамгийн энгийн банк ухамсарын төвшөнд хараад үзтэн бол үнэхээр төрөлтөнтэй тэмцэх гээд байгаа юм шиг, тэрний санхүүжилттэй тэмцэх гээд байгаа юм шиг. Тэгээд тэрний тэрүүгээрээ дамжуулж бол улс орны дотор болж байгаа бүх бүлэг мөнгөн гүйлгэнүүдийг мөнгөн урсгалуудыг өрдөөсө хянах үйл ажиллагаа гэж одоо энэ байгуулга өөрийнхөө гол үйл ажиллагааны зорилгыг нь тодорхойлоод байгаа шүү дээ. Энэ гэвч бол улс орны дотор дахиад хэлэхэд банк санхүүгийнх нь бүлэг жижигхэн 20 сая төгрөгөөс дээш гэсэн бүх үйлгийг хянах гэдэг бол тухайн тэр банк эзэн одоо дансыг эзэмсэж байгаа бол хуулийн этгээд байна уу, хувь хүн байна уу, бизнесийн бүх байгууллагуудыг үндсэндээ гадна талаас нь мэдээлэл тэдний хувьд бол цуглуулж байгаа гэсэн. Нэг хоёр дахь нь бол бид энэ тухайн асуудлыг ярихдаа бас нэг чухал асуудлыг хөндөх хэрэгтэй. Манайд ер нь одоо хөрөнгө оруулж байгаа томоохон хөрөнгө оруулагч нар бүгд бол офшор үст байдаг компаниуд байгаа шүү дээ. Энийг бол ягаад ч юм ярихгүй байгаа. Оюутлагч гэсэн. Тий, оюутлагч гэсэн. Бүгд байгаа. А энэ бол оюутлагаас орчихсон зэн саяны хэн Баатаргаа ярьдаг бол төл зүй басна. Тэр чинь яг манайд бол одоо хөрөнгө оруулалт гэж юм бол яриад байгаа боловч тэр мөнгөнд бол яг цэвэр их усөр орж ирсэн үгүй юу гэдэг асуулт. Саяхан бол Дэлхийн банкны асуулт хийсэн судалгаагаар байж судалгаагаар бол үндсэндээ дэлхийн одоо хууль бус одоо гүйлгээнүүдийн 60% нь бол дандаа эцсийн бол явсаар явсаар явж байгаа гэдэгтэй бол дандаа офшор бүсүүдэд бол очиж тэнц тунаж үлддэг байна. Ер нь офшор бүс гэдгийг бол зүгээр энгийн одоо ойлголтоор өхийн тунд хэлэх нь офшор бүс гэдэг нь ямарваа нэгэн улсын хууль эрх зүйн хүрээнээс гадаа барилддаг ийм жижигхэн нутаг дэвсгэрүүд байна. Тэгээ тэрэнд бол ердөөс үндсэндээ өнөөдөр бол одоо янз бүрийн бүлүүд судлаад эрдэмтдийн болол одоо нийгмийн зөвлөлт өнгөөд бас албан ёсны зарим нэгэн байгууллагын гаргаж байгаа үнэлгээг бол офшор бүсүүдэд өнөөдөр бол 17 их найд бол доллартын төвлөрч байгаа шүү дээ. Тэр доллар бол зөвхөн тэндээ бол зүгээр хэвтчихэд гэсэн үг биш. Энэ бол дандаа энийг бол гадаадын хөрөнгө оруулалт гэдэг. Ер нь нэг юм зүйл анхаарах хэрэгтэй. Урд нь хүн төлөктөнд хязгаарч гадаадын хөрөнгө оруулалтаар амжирах гэм бол урай лооцон дэвшүүл байгаагүй юм лээ. Энийг бол өрнөөс 90 оны дундаас маш хүчтэй сурталчилж ирсэн. Тийм учраас одоогор бол зөвхөн манай албаны зарим ус зөвхөн улс орны хөгжил дэвшлиг бол ганцхан гадаадын хөрөнгө оруулалтаар гэж байна. Гэхдээ энэтэй бас нэг холбогдлоо ярихад бид нар бол өнгөрсөн 20 жил бол маш олон одоо гадаадын энэ зөвлөлийн юмнуудыг авч дотоодын хуулиндаа тусгаж ирсэн боловч бид нар одоо хүртэл бид нар банк санхүүгийн цаад механизмыг одоо хүртэл ойлгохгүй яваад байгаа. Манайд бол эдийн засгч гэж одоо хүмүүс байгаа боловч эдийн засгийн тухай ярьдгүү дандаа үнэн сөхтөл яриад байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ дэр офшор бүсгэснээс улсын хурлын зарим гишүүдтэй хамтраад миний бие бас нэг тодорхой хуулиндээс бол санаачлаад өргөн барьсан байгаа. Төрийн өндөр албан тушаалтнууд офшор бүсэд мөнгө байршуулахыг данс нэхийг хориглох тухай хуулийн нэслийг олсон байгаа. За зарим улс орнуудад хориглосон байгаа тийм ээ. А мөн офшор бүсэд бүртгэлтэй аж ахуй нэгжүүд Монголд хөрөнгө оруулалт хийж байгаа тохиолдолд татварын хөнгөлөлт үзүүлдэг, хөрөнгө оруулалтын хөнгөлөлт үзүүлдэг байдлыг болио гэдэг асуудлыг бас утгахгүй тавихаар яригдчих байгаа. Энэ талаар лавжгийн байсрыг бас асуусан байна. Мөн Оюнбаатар ингээд ээлжлээд явчих. Зочин юу гэсэн яриул. Зочин Оюнбаатар гишүүн. Ер нь энэ хууль амьдрал хэрэгжих ёстой, үйлчлэх ёстой. А 2006 оны хууль тунхлын шинж чанартай байлаа гэж ярилээ. Энэ бол одоо бодит жишээ. Энэ бол авилгалын, энэ олон мөнгөн одоо эргүүлсэн, нуусан, гадаад байршуулсан юм юм Монголоор одоо дүүрэн болчлаа шүү дээ. Тэгээ энийг зохицуулах хууль гэж ойлгож байгаа. Ерөөсөн Монголын нийгэмд мөнгө угаах, гадны мөнгийг одоо газрын лиценз, газар зарах, лиценз зарах
За тэгээд одоо тэр өмч өвчлийнч гэж яриад байна. Энэ бүх мөнгөд өнөөдөр гадна байрлаж байгаа шүү дээ. Аль нэгэн тодорхой газарт байрлаж байгаа. Сая доллараар нэг газрыг сая доллараар худалдаж тийм үү? Лицензүүдийг 5 сая 10 сая доллараар худалдаж байгаа. Энэ мөнгө дандаа гаднаас орж ирсэн мөнгө, хууль бус замаар орж ирсэн мөнгө. Хууль бус гэдэг утгаараа тэр нь зарим банкаас орж ирсэн байж болно, зарим нь одоо алтан гуруулж ханаас ч орж ирсэн байж. Энэ мөнгө бүгд угаагдсан мөнгө. Энэ мөнгийг татвараас нуугаад, татвараас далд байлгаж байгаад эргүүлээ гаргаж байгаа. Эсвэл бизнес эргүүлж орж байгаа. Энэ үйл ажиллагаа бүгд мөнгө угаах үйл ажиллагаа. Тэр рекламын цаг, рекламын цаг болж байна. Рекламын дараа хэдүүлээ яриа гаргах хэрэгтэй. Тэр албан тушаалтнууд энийг бүгдийг нэг тавих. Таны үйлчлэл маш их ажиллах хэрэгтэй. Тэгэхээр мөнгө угаах гэмтрэгтэй холбогдсон мөнгө угаах гэмтрэг үйлдсэн санхүүгийн байгууллагуудын шишээний талаар хувь хүмүүсийн талаар хэдүүл бас ярилцъя гэж бодож байна. Хоёр дахь хэсэгтээ. Тухайлбал 2012 онд Английн хамгийн том банк HSBC 1.9 тэрбум долларын торгууль төлсөн байдаг мөнгө угаасан угаах гэмтрэг үйлдсэн гэж. Мекс, Гран, Куб, Сауди Араб гэх мэт нэг хар жагсаалтанд байдаг улс орнуудад мөнгө угаасан гэж банкудаар мөнгө дамжуулсан гэж. Стандарт Чартерд банк 2001-2007 оны хооронд бас мөнгө угаах гэмтрэгт холбогдоод 667 сая долларын торгууль төлсөн байх юм. За цааш нь явъя. Колумбийн Пабло Эскобар энэ бол хар тамхины томоохон сүлжээг удирдах гэсэн нөхөр 9 тэрбум доллар угаасан гэж дэлхийн түүхэнд бичигдсэн байгаа. За бидний мэдх Индонезийн ерөнхийлөгч асан Сухарто дэлхийн хамгийн том авилгач гэж тооцогддог. 15 тэрбум доллар угаасан байна нийт дүнгээрээ. За Филиппиний ерөнхийлөгч асан Фердинанд Маркус бол 7 тэрбум доллар угаасан гэж мөнгө угаах гэмтрэгийн жагсаалтанд орсон байгаа. За ингээд мөнгө угаах гэмтрэгтэй холбоотой маш олон жишээ баримтууд байдаг юм а. Ер нь манай Монгол оронд мөнгө угаасан гэмтрэг мөнгө угаах гэмтрэгийн одоо орлогууд үйлдэлүүд ямар хөө байгаа талаар та бүхний санаа бодлыг жишээ татан яриа гэж бодчих юм бодтой. За оюунгаа гэж хүмүүс хэлээ. За. Уу яхаа би зүгээр ингээд байгаа юм л та. Бүгдээрээ нэг байр суртаа байх шиг ерөнхийдөө нэгдүгээр терроризмын аюул Монголд одоогор нүүрлээгүй. Хоёр хуршиг давж одоо тэгж орж ирэх юм одоохондоо байхгүй байна. Тэгэд нэг би хэлээд байгаа шүү дээ. Тэнд найтахаар энд танай төрдөг байж болохгүй юм аа. Бид нар ямар шаардлага байна. За мөнгө угаахад бид нар энд нэг ялахгүй болохгүй байгаа юм аа. Жишээлбэл Баяр цогтын 1 сая доллар офшор бүсийн данс тэгээд одоо Отгон баярын 16 тэрбум эднэрийг зөвхөн энэ өнцгөө сарангуутаа ерөөсөө энэ хуулийг хэрэгтэй юм байна гэж батлах юм бол энэ дахиад өрөөсгөл болчихж байгаа байхгүй юу? Энэ хуулийн дээр явс батлснаар бол яах вэ гэхээр 20 сая доллароос 20 мянган доллароос тийш 20 сая төгрөгөөс тийш тий бүх гүйлгээний тухайн мэдээллийг бэлэн мөнгөний тий бүх гүйлгээний тухайн мэдээлэл бүгдээрээ очно бүгдээрээ хянагдана тэр данс нь ажлын 3 хоног дотор царцсан тий а тэгээ тэр бүх имейл жишээлбэл банкнд итгэл ямар ч байхгүй болж байгаа тэр бүх имейл одоо харилцагч юу гэсэн мэдхгүй ингээл цаагур нь үйлдэлүүд яваад ахна шүү дээ одоо жишээлбэл 20 сая төгрөгөөс тийш гүйлгээ хийсэн бүх хүний мэдээлэл одоо бас канал ингээ байж ахна шүү дээ байж байгаа юм байна тийм үү энэ банк ч өөр байхгүй болж байна би одоо тэр барьж байгаа тэр либерал бодлогынхоо эсрэг бодлого маш эсрэг ийм одоо хууль батлсан байна гэж хэлэх гээд байна баяр цогт отгон баяр хүрлбаатарын хэрэг нэг хэрэгээ энийг юугаар зохицуулах вэ гэвэл бацандан гишүүнээ бид хоёрын санаачилсан тэр төрийн өндөр албан тушаалтан одоо гадаадад данс эзэмшгүй үл хөдлөх хөрөнгө хөдөлтөж авахгүй гадны компани зөвлөх хийдгүй ийм ямаараа энэ албан тушаалтнуудаа зохицуулах хэрэгтэй ма төрийн албан хаагчдаа а энэ албан тушаалтнуудын өнцгөөс бүх юмыг хараад жирийн иргэдийн хүртэл жирийн бизнес хийж байгаа хүмүүсийн 20 сая төгрөний гүйлгээ хүртэл хянаад байгаа нь өөрөө энэ тийм хавтгаар уусан юм болгочихж байгаа байхгүй зөвхөн энэ хүмүүсийг хянах гад бусдын хэрчээд одоо бусдын хумарганд нь одоо алчиж болохгүй шүү дээ тийм болохоор би арай өрөөсгөл юм байна манад ямар тийм шаардлага нь үүсчихэд байгаа юм бэ гэдгийг бас ойлгохгүй байгаа байхгүй улс төрчид төрийн албан хаагчид яаж амьдарч байгааг өнөөдөр харъя л да Тэд нар хаанаас мөнгө олсон гэдгийг л хараа. Энэ дээр л асуудлаа фокуслах хэрэгтэй байхгүй юу? Тэр Филиппиний эхнэрийн ерөнхийлөгчийн эхнэр нь 2500 хос худалдаа хийсэн гэдэг шиг. Өнөөдөр манай тэр төрийн өндөр албан хаагчтай эхнэр хүүхд нь юу өмсөж байгаа юм? Алтан халбаас хэрэгээр иддэг, алтдсан 0 бизнесдэг тийм хүмүүс хүртэл жирийн дунд тушаалын албан хаагчд хүртэл зөндөөлвэй шүү дээ. Тэгээ хуулийн 6-гийн 1-т бол ямар тусгайлах, тусгай хяналт гэдэг ойлголт орсон байгаа. Тусгай хяналт гэдэг нь юу вэ гэхээр огцом өөрчлөгдсөн их түнтэй гүйлгээ эдийн засгийн хууль зүйн ил тэмцэлгүй гүйлгээ улс төрд нөлөө үзүүлэх этгээдийн нэр дээр хийсэн гүйлгээ мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэлчиг үүрэх олон улсын байгууллагаас мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх хяналтын хангалтгүй тогтолцоотой гэж
улсуудад дамжуулан хийсэн гүйлгээ гэж. Тэр энэ талаар манай гишүүн маань тухайн үед хууль батлахад байгаагүй байсан. Монгол банкныхныг хууль зүйн яамны одоо хуулийн нөхцөлдөр ажилласан нөхдүүдийг санхүүгийн зохицуулах орооныхны тайлбарыг гээд олон удаа сонссон. Тэгээ энэ тал дээр бас тусгай хяналттай холбоотой, сэжигтэй гүйлгээтэй холбоотой бас тайлбарыг манай санхүүгийн зохицуулах хороо бас нэг ихэнх зүйтэй байх гэж бодож байна. Энэ уянга гишүүний яриад байгаа 20 сая төгрөгнөөс дээш үнэнд бэлэн мөнгөний гүйлгээ хянаад иргэдийнхээ одоо гүйлгээнд бүх гүйлгээнд хяналт тавиал тийм ээ. Дотор эдийн засгийн хэрэгжлийнд нь халтж байна. Тэгээд нөгөө том одоо тийм гүйлгээнүүдэд хянаж чадахгүй жижиг юм руу орж байгаа гэж хэлэх гээд байна л дээ. Тэгэхээр энэ өөрөө хамгийн нь явж байгаа. Энэ саяны Батсамбан гишүүний хэлж байгаа тэр нэг дөрвөн төрлийн гүйлгээ яваа штэ тийм ээ. За энийг бол хуульчилсан. Тэгэхээр энэ 20 саяас дээш үнийн үнэтэй мөнгөн гүйлгээ бол зүгээр л бэлэн мөнгөний гүйлгээ л санхүүгийн мэдээллийн албаруу хуулиар бол өгж явах хэрэгтэй. За тэр 8 байгууллага үүдээ яг хуулиараа. Яг одоо шилэн дээр байгаа. Тий одоо ингээл энэ чинь бас тэгэхээр санхүү энэ ер нь 8 байгууллага чинь өөрөө дандаа тусгай шүүрэлтэй санхүүгийн бизнес эрхэлдэг компаниуд байж байгаа. Энд бол даатгалын компани мөрөөдөл. Харилцагчдын яриад байна л да. Харилцагчид нарт ямар ч дарамт тусруулахгүй энэ дэр. Энэ ингэж нөгөө энэ талаараа өрөөсгөл ойлгож яриа болохгүй. Гэхдээ би энэ дээр нэгээс бод чадхгүй тийм. Өрөөсгөл бэлэн мөнгө шүү дээ тийм ээ. Бэлэн мөнгө шүү дээ нэг ийм юм байна. За энэ 11-р зүйл заасан чи урмын дагуу. За төтгөл зүйлснээс иргэн хуулийн этгээдэд гим хор учирсан тогтоогдох юм бол банк болон санхүүгийн одоо мэдээллийн албан хариуцлага татах үндэслэл болохгүй гэж байгаа байхгүй. За тэгээд л одоо ер нь банкнд жишээлбэл банк болгоо одоо мэдээлэл хүргэхдээ этгээдгээ тэр санхүүгийн байгууллагууд чинь дотооддоо энийг хангадаг бас бүтцтэй байх юм байна тийм үү. За энэ бүтцэн тэгээд одоо харилцагч үйлчилгээ бүтээгдэхүүнийхээ мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэх тэр эрсдлийг нь үнэлээд өндөр эрсдэлтэй гэж үзсэн харилцагч үйлчилгээ бүтээгдэхүүнээ онцгой анхаарах гэж хэлсэн арга хэмжээ. Тэр энэ ойлгомжтой. Энэ 20 сая төгрөг гэдэг нь шүү дээ. Энэ шүү дээ. 2006 оны хуульд байсан саяны сэнснэр бол хэвээр орж байгаа хэрэггүй. А энэ 20 сая төгрөг гэж яагаад юу анханасаа орсон юм бэ? Энэ бол олон улсын ерөнхийдөө жишг байгаа хэрэггүй. Америк нэгдсэн улс жишээлх юм бол 100,000 доллартай тэнцэх хэмжээний бэлэн мөнгөний гүйлгийг банк санхүүг одоо манай ижил төстэй байгууллага байх хийж өгдөг. За жишээ нь Германд байна тийм ээ. 100,000 евро гихшээ. Тэгэхээр энийг бол зөвхөн зохиогоо тавьсан тоо биш. А энэ тоог бол хинснэрээр тэр иргэдийн одоо 20 сая төгрөгөөс дээш гүйлгээ болгоныг л ингээл хянаал ингээл байна. Энд ямар ч боломж байхгүй шүү дээ. Ямар ч боломж байхгүй. Тавжог сонсөн. Тавжог сонсөн. Бид нар бол мөнгө угаацсан шүү дээ. Үжээ тэр мөнгө л угаагдсан. Би нэг 8 онд нэг татварын өршөөлөө бол нэг уучлаараа хууль байж 6 сартаа. Одоо татварын зарим хувь нийгмийн татсан шимтгэлийн хууль гэдэг. Энэ хуулиар 4 тэрбум Америк долларын орлого ил гарсан байхгүй. Энэ бол 2008 оны 7 сарын 1-нд хийгдсэн. 4 тэрбум Америк доллар шүү. Энэ бол тухайн үед улсын бараг 2 жилийн төсөв байсан. Энэ мөнгө үжээ угаагаад одоо албан ёсны болцсон явж байгаа. А энээс хойших асуудлыг л одоо бид нэр яриад байгаа юм л да. Нэгэсэн до монополь компаниудын мөнгөний манай төр засаг болоод их хурлтайгаар нэлээ угаагаад өгцөн. Одоо бол албан ёсны болцсон байгаа. Одоо энэ яг тухайн үед бол энийг бүгд хүлэн зөвшөөрөөд эдийн засгийн хүнд үед энэ авч гарсан. Одоо энээс шаашаа яах вэ гэдэг асуудлаа бид нэр яриад. А хоёрт нь тэр банкын дээр бол яг нэрэнд 2006 оны тэр хяналтын зөвлөл бол Монгол банкны ерөнхийлөгч энийг ганцаараа дурм ер нь баг хийдэг тийм уртлын хууль байсан. А саяхан хуулийн дээр бол энэ зохицуулах газар тэр их прокурор хүртэл орсон байгаа тийм. Нилээ хэмжээг нь өргөтөж өгөө процессын нэг сайхан тодорхой болгоод өгсөн байгаа. Иннэс цаашаа дахиад мөнгө угаахгүй байя л гэсэн нэг тийм юм явагдаад байгаа л да. А харин терроризм дээр бол нэг юм хэлэх хэрэгтэй. Бис ихлэ терроризмын тодорхойлолт хэлэх хэрэгтэй байхгүй. Терроризм гэж юу юм бэ? Гэхдээ чи эн чинь бол альва улс төрийн зорилгоор засгийн газрын бус байгууллагууд батлан хамгаалах айрамтай тулхаасаа илүү энгийн иргэдрүү болов санаатаагаар бүлэглэж ям зүрийн гэмтэр хийхийг л хийж байгаа шүү дээ. Улс төрийн зорилгоор. Тогжоо миний асуулт Монголд яг мөнгө угаах гэмтэргийн үйлдэлүүд мөнгө угаах гэмтэрэг байна уу? Энийг тодорхой жишээ байна уу? 4 тэрбум яатын хэрэг болох гэмтэр мөн үү? За энэ талаар та өөрийн байршаар илэрхийлээч. Яатын хэрэг яаж харагдаж байна? Бид нар бол бүгдээрээ мөнгө, ялангуяа улсын төсөв буюу нөө нийтийн цугларсан мөнгө шүү дээ. Улсын төсөв, улсын даатгал, нийтийн даатгал байна. Энэ цугларсан мөнгнөөс ямарваа нэгэн хэлбэр хулгай хийж л байгаа бол энэ бүгд мөнгө угаах хэлбэр. Тэгэхээр бид энэ олон улсын конвенц Монгол улсын хуулинд мөнгө угаах гэмтэргийн суурь гэмтэргүүд гэж тодорхойлж байгаа. Энэ талаар манай
нийт ерөнхийлөгч бас тайлбарласан зүйтэй байна. Одоо хүний найманы гэмтэр, харт амьгтай холбоотой гэмтэр, авилгын гэмтэр, энэ суур гэмтэргүүд. Энэ талаар та бас нэг жоохон тодорхой тайлбар өгөөч манай үзэгчдэд. За, тэр гэмтэргийн төрлүүдийн хувьчил заасан дараа бол бидний зүгээс бол тодорхойлдог хүн цаашаа мэдээ. За, ер нь бол энэ чиглэлийн гэмтэргүүдийн тэмцэх гол бүтцийн байгууллага нь хүчний болгоод байгаа. Улс ахуйлах байгууллага. Төв банк болон санхүүгийн мэдээллийн албан энд энэ дэр ямар үүрэгтэй байдаг юм бэ гэхээр түрүүн уянга гүшүүн бас жоон буруу ойлголт байгаа шүү. Энэ бол 20 сая төгрөгөөс дээш бүх бэлэн мөнгөний үүлээ. Тэгэхээр энэ олон улсад яаж байдаг юм бэ гэхээр түрүүн хэллээ. Америкт бол жишээ нь 100,000 долллараас дээш бүх бэлэн мөнгөний үүлээ дээш очдог. А бэлэн бос нь бол өөрөө банкн дээр баримттайгаар ингээд байж идэг учраас тэрийг заавал тэр санхүүгийн мэдээллийн албан тэрийг санд оруулах шаардлага байхгүй. Тийм учраас одоо гэмтэргийн замаар оолж авсан мөнгө бол энэ одоо практикаас харахад дандаа бэлнэр явж байдаг. Бэлнэр ийм далд эдийн засагт ингэж явж байдаг. Тийм учраас тэр нь гүйлээ орой банк руу орж ирээд ингэ явах юм бол 20 сая төгрөгөөс дээшхийг нь энэ албанд одоо мэдээлэл хүргэхтэй гэсэн тийм юм байна. Тэрнээс биш иргэдэд бол ямар нэг дарамт байхгүй. Бүх мэдээлэл тэр бүх мэдээлэлд цагийн мэдээллийн албанд дах санд хоригдлогодно. А тэндээс сэжигтэй гэж үзсэн гүйлгээнүүдийг хүчний байгууллагууд хувьс ахуулах байгууллагууд тэрийг татчих авч үзэж ингэ шалгадаг. Өөрсдөө шумар цаашаа мөн шалгах явагдаж байна. Тэрнээс энэ бол яг дэлхийн хэмжээ одоо дэлхийн улс орнуудын одоо энэ мөнгө хугацаа тэмцдэг энэ бүтцэн өөрө одоо яг практиктээр тогтсон зүйл. Тэрнээс биш Монгол улс ганцаараа энэ дээр 20 сая төгрөг гэдгийг ганцаараа тогтоод тавьсан. Оюун Батар шилдэг. Биш үү? Мөнгө охин төгөө жишээг бас хэлээч. Яг нь энэ хуулийн дээр хоёр хоорондоо харилцаа холбоод хоёр эрх зүйн харилцаа зохицуулах гэж оролцсон тал хүмүүс жоо ойлгомж муутай байна. Нэг нь бол мөнгө угаах, нөгөө нь терроризмын санхүүжүүлэх. А тодорхой нөхцөл терроризмын аюул Монголд учраас болзошгүй учраас ийм зохицуулт байх хэрэгтэй гэдгийг одоо бид нийтээр ойлгож байгаа. Мөнгө угаахын асуудлын хувьд бол одоо жишээ тодорхой хэлхээс гадна энэ саяа яриад байгаа тэр Мятын, Дадуурын одоо тэр тодорхой эрүүл мэндийн ч гэмүү тэр тендерийн хувьд энэ бүхэн бол үнэхээр одоо мөсөн уулын дэд орой. А энэ өнөөгийн гилчлэгдээд байгаа хэдэн хүн рүү бүх анхаарлаа чиглүүлээд байгаа болохоос манай олигарх бүтцтэй төрийн тогтолцооны энэ газрын 8 тэр ашигтмал төлийн лицензийн 8 энэ бүгд бол хэдэн 10 тэрбумаар яригдах, доллараар яригдах ийм хөрөнгө мөнгө гадаадтад барьсан нөхдөл байдалтай л байгаа шүү. Энийг өнөөдөр бид энэ хуулийн зохицуулалтаар хамгийн гол шийдэх асуудал бол үнэхээр энийг Монголын нийгэмд хүлээн зөвшөөрөхгүй болгоё. Энийг үнэхээр нийтэд гаргаж тавья. А дахин одоо ийм төсвийн мөнгөөр эсвэл нууц далд энэ мөнгөөр энэ газар баялгаа наймалж одоо тэгээд тодорхой хүмүүсийн зөвхөн хэдэн бүлэглэлийн ашиг сонирхол явуулж явах юм бол энэ дээр зайлшгүй улс төр сунгуул орж ирнэ. Сунгуул би тэрүүмээр хэлдэг. Энэ мөнгө хаанаас гарсан? Татварын өртөө байгуулга. Татварын одоо төлбөр тооцоод хамрагдаагүй ийм мөнгөд орж ирээ явчдаг. Үнэхээр түрүү тэр 2008 оны юунаас гадна бүх сунгуулууд энэ мөнгийг ил гаргаж ирэх санхүүжилт болж байгаа ингэж явж байгаа байхгүй. Тийм учраас цогцоор наах авч үзэх ёстой. А тэрний өмнө талд одоо бидний хийх энэ хууль бол жирийн иргэдэд шударга олон нийтэд гаргаж үйлчилсэн юм хууль байх ёстой. Гэхдээ нэг улс төрийн зэвсэг болгож ашиглах болохгүй. Бас онцгой бид анхаарах. Тэгэхээр Монгол улсын эрүүгийн хуульд хууль усаар хөрөнгөчийг хориглох тухай зүйл заалтуудыг оруулж ирсэн. Ер нь өмч хөрөнгийг эрүүл нийгэмд, эрхцүүт нийгэмд зөвхөн хуулийн дагуу л олдог байх ёстой. Хууль бусаар мөнгө олсон бол тэрүүл хулгай мөнгө, үндслэхгүй мөнгө, хар мөнгө гэж үзэж байгаа. Тэгээ үүнтэй холбогдуулаад цаашаа бид мөнгө угаах болон терроризм санхүүжүүлэхтэй тэмцэх хуулийг баталж байна. Үүнтэй холбогдуулаад бид эрүүгийн хуульдаа нэлээд сайн өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлага тавигдчихж байгаа. Тэгэхээр өнөөдөр хэвлэл мэдээлэлтэй гараад байгаа сүр дүүлэнтэй олон хэрэгүүд байгаа. Мэдээж тэр шүүх үнэн хутлын шүүх тогтоно. Гэхдээ мөнгө угаах гэмтэрэг бол Монголд хангалттай байгаа гэдгийг олон судалгаа харуулж байгаа. Харт амхны гэмтэрэгт зарсан, хэрэгэлсэн, ашигласан гэмтэргээр олон 10 залуучууд, олон 10 хүн яш ийтэл хүлээж байгаа. Гадаадын шоронд харт амхны хэрэгээр олон 10 монголчууд хоригдож байгаа шээтэй. Хүний 8 Монгол газар авсан. Зэвсгийн 8 байна гэдгэн тогтоогдож байгаа. Манай улс төрийн нөлөө үхэх үтгэдүүдийн хэрэг гадаадын шүүхтэр, гадаад улс орнуудын шүүхтэр шалгагдаж явж байгаа. Авилгын мөнгө олон төрөм төгрөг. Энэ бол мөнгө угаах гэмтэргийн суур гэмтэргүүд ээ. Тэгээ энийг бид хуульчлах хэвээр мөнгө угаах гэмтэргийн хяналтанд авах хэвээр энэ тогтолцоогоо бид улам сайжруулах хэвээр гэдэг байр суурийг бол
бий барьж байгаа. Тэгэхээр судлаач ямар сайхан бас энэ талаар байсараа илэрхийлээ чи. Би нэг нэг зүйлийг хэлье гэж бодож байна. Ер нь бол бүгдөө л ярьж байна л та. Нэг чиглэл рүү. Тэгэхээр 2006 он 2000 сая батлагдсан хуулийн ялгаа нь юу юм бэ гэж тийм ээ. Тэгэхээр саяны батлагдсан хуулийн бас нэг гол ачаал бүтэл нь төрөүний одоо олон улсын мөнгө байх гэмт хэргийн эсрэг одоо тэмцэх байгууллагын 44 нүх нь 9 гэсэн зөвлөмж байдаг. А сүүлд 2001 онд 9 зөвлөмж орж ирсэн санагдаж байна. Тэгээ энэ зөвлөмжийн хуульд тусгасандаа л байгаа. А хоёрдугаарт бас энэ хуулиндаа бол яг энэ шалгах энэ процессыг нь бол зааж өгсөн. Манайд үйлчлэл нь байна уу? Яг. Манайд уу? Мөнгө авах гэмтрийн шинжтэй. За манайд бол ингэж байгаа. ФАТ-аас бол үндсэндээ олон улсын тэр мөнгө авах гэмтрийн одоо тэр байгууллагаас бол 25 одоо мөнгө авах гэмтрийн суур гэмтрийн гэж одоо 25 гэмтрийг нэрлэж өгсөн байна. Үүнд бол одоо хүний 8 аа, зэвсгийн 8 аа, тийм ээ. За тэгэл одоо авилгал гэл одоо нийтдээ 25 гинт хэрэг байгаа. А бүр цаашлаад гүнзгийрүүлээд хэлэх юм бол бүр ингэсэн байгаа шүү дээ. Нэг жилээс дээш хорих ялтай гинт хэргийг бол шалгах ёстой. Мөнгө угаасан байхыг одоо завдсан байх магадaltaа гэж үү. Бүр насан туршийн хүүхдийг одоо тийм ээ худалдах энэ бүгд орцсон явж байгаа. Энэ бол ФАТ-аас тавьсан зөвлөмж. Тэгэхээр агуулгаар нь хэлэх юм бол энэ хууль бол үнэхээр хэрэгтэй байсан. Сая одоо бас хүндэн гишүүний хэлж байгаагаар эрүүгийн хуулийн одоо багц хуулиуд бол батлагдаад гарна. Энд бол одоо энэ асуудлууд бас тусгалдаад явах хэрэгтэй зэрэг уйлдаад явна. Мөн одоо бас гишүүний санаачилж байгаа нийтийн албаны одоо тийм ээ хууль уу шүү дээ нөгөө нийтийн албаны зөрчил одоо төрийн алба хаагчдыг одоо хөрөнгө мөнгө бооцоо тоглоомд оролцохыг хориглох гэд энэ хуулиуд гараад явах хэрэгтэй өөрөө энэ хуулиндаа захирагдаад нэгдүгээр авилгалыг багсгаад ирнэ. Авилгал гэдэг бол мөнгө угаах үйлдэл мөө. Итэр ярьдаг шүү дээ төр байжээч татвар байна татвар байжээч төр байна гэж ярьдаг. Татвар тамрагдаагүй мөнгө болгоомж нь өөрөө мөнгө угаах гэмт хэргийн их үүсвэр мөн үү? Мөн шүү дээ. Энэ тал дээр тийм учраас би нэг юм. Тийм учраас энийг бол одоо 25 суур гэмт төрлөөр нь ангилж шүү дээ тийм үү? Гар тамих, контрабанд, авилгал гэл тийм үү? Энэ мөнгө угаах гэмт хэргийн суур гэмт гээд заасан ба шүү дээ. Тэгэхээр тэр мөнгийг хууль ёсны болгож харагдуулаагүй бол мөнгө угаагүй тооцдог байхгүй юу? Тэр мөнгө чинь хараараа байжлаа байхгүй юу? Бохороороо байж л юм. Тэгэхээр эн чинь мөнгө угаах гэмт хэрэг чинь заавал давхар зүйлслэгдэж явдаг байхгүй юу? Тэр бохор мөнгийг ил болгож харагдуулснараа тэр мөнгө угаах гэмт хэрэг төгсөж байгаа. Эхлэл нь бохор гэмт хэрэг тэр суур 25 гэмт хэрэг гэж байхгүй юу? Тэгэхээр энийг авилгал амгуудтал тэр мөнгө угаах гэмт хэрэг гэж бас онлайн үед бол эргэцүүн суур гэмт хэрэг тооцогдвол тооцогдно л гэж байгаа. Тэгэхээр бүх юмыг мөнгө угаах гэмт хэрэг гэж тэгж хадварч бас болохгүй байхгүй юу? Тэгэхээр эн чинь өөрөө нөгөө бас нийгэм зэргийн мөнгө тийм гэмт хэрэгээс гаралтай суур гэмт хэрэг ялах яг ёстой гэж байгаа гэмт хэргийн чинь суур нь энэ 25 гэмт хэрэг юм аа. А тэгээ энэ 25 гэмт хэрэгээс үлдэж олсон мөнгөө хууль ёсны болгочлол мөнгө угаах гэмт хэрэг болгоогүй бол эн мөнгө уух гэмтэр үлддэггүй гэж үзэх хэрэггүй хар мөнгө. Өөрөлдөх юм бол контрабанд хийснээр нэг зүйлшлэгдэж ялав нь цэвэршүүлсэн бол мөнгө угаасан. Хоёр зүйлчил явах хэрэггүй энэ дэр. Ийм ялгаатай. Энэ дэр Баатар профессорын санал бол юу сонсох зүйтэй байна. Би энэ бас яригдж байгаа хэлбүүдээр бас нэг ойртолоод зүйл ярих гэж хэлдэг. Сая уянгаа гүшүүний яриад байгаа тэр 20 сая төгрөний асуудал бас бодвочтой юм. Тэгвэл энэ хуулийг гаргахтаа болвол нэгдсэн үндэсний байгууллагын одоо гаргасан нөгөө терроризм сонгож хүрэхтэй тэмцэх конвенц байгаа. Конвенцийн 18 дугаар зүйл тодорхой заасан байгаа. Юуг заасан гэхээр ямар одоо мөнгийг, ямар шилжүүлгийг шалах ёстой юм бэ? Гүйлгээр ирсэн мөнгийг бол дотоод гадаадын гүйлгээг 5 жилийн хугацаатайга метрал нь хадгалж байна гэсэн. Тэгээ энэ үндслийг бол нэлээд цаарсан байх шүү дээ. Нөгөө төгөр энэ терроризмын санхүүжилт байгаа асуудлаар бол бас өнсүүдэд би бас хэдэн зүйл хэлье гэж бодож байна л да. Ерөөсөд энэ бохир мөнгийг цэвэршүүлсэн мөнгө юм уу цэвэршүүлэх юм уу үгүй л бохир мөнгийг л тэржгээр нь одоо терроризм үйл ажиллагаанд зарцуулдаг юм. Өнөөдөр бол дэлхий дээр үндсэндээ жил 1.5 тэрлон одоо бохир мөнгө угаагдж байгаа гэсэн юм тооцоо байгаа юм. Үүнээс 600-аас 700 тэрбум мөнгө бол цэвэр бохир мөнгө угаагддаг. 500-аас 600 тэрбум нь бол үндсэндээ хар тамхи ман суурлах гэж а бусд нь бол үндсэндээ хүний 8 цагаачл гал зэвсгийн 8 ингэж ордог юм тооцоо байл л да. Тэгэхээр дэлхийд төр хамгийн том одоо террорист үйл ажиллагаа явуулд алан хэдэгч байгуулга бол тэгэд Аилкадаг одоо мэдж байгаа. Аилкадагийн жилийн төсөв бол 5 тэрбум Америк доллараар одоо ингэж санхүүжүүлдэг юм байна.
Энэ бол хаана тарж байгаа мөнгө хүн төрөл саяын нөгөө бохир мөнгө чинь ингэж явж байгаа л дэлхийн терроризмын сүлжээ гэдэг бол үндсэндээ аалтны тор шиг бүрхсэн байгаа шүү дээ. Ингээд чигэл чигэлтэнд одоо сүлжээг нь бүрдүүлдэг юм номтой. Тэгэхээр бидний яриад байгаа энэ мөнгө ухааг асуудал бас терроризмтэйгаа зайлшгүй холбоотой. Эний хоёрыг бол тус нь одоо ярих бол талах бол арга байхгүй. Хэрвээ мөнгө л байвал террорист үйл ажиллагаа явагдаж байгаа. Нөгөө төр Монголд болоод бий болоод байгаа энэ үйл ажиллагаа бид нараас анхааралтай ажиллахгүй бол энэ гадаадын хөрөнгө оруулагч нар зээл тусламжийн асуудал дээр анхаарахгүй өрөөсөө болохгүй. Хүн бол өрөөсөн гадаадын хөрөнгө оруулагч нар зүгээр юм хөндөхгүй шүү дээ. Ялангуяа одоо хүнсний зүйлч байд юм уу мөнгөнд тусламж өгдөг мэн эргээд бид нар даалгавар шиг өөр юм уу завд хариу нэгсэн юм л өгч байгаа шүү дээ. Би бол хэлэх дуртай байдیں۔ Ер нь одоо зээл тусламжийн бранд хулгам тавьсан хорл одоо үнгүй байдیں۔ Бусад юм бол эргээд заавал юм нэхэгдэн шүү. Тийм утгаар энэ дээр бас анхаараа сайн гэж санаа байна л да. Хөрөнгө оруулалтыг бол бас тэгэхээр хамаагүй би болохгүй шүү. Хөрөнгө оруулалт. Оруулалтаас би асуухыг хүсч байна л да. Оюун Баатар гүшүүнэ. Яг үнтэй холбогдуулаад би судлаач оруулалтаас асуухыг хүсч байгаа юм. Эдийн засгийн алуурчин номыг Монголд бас анхаарчулж гаргасан хүн. Ер нь эдийн засгийн алуурчдын мөнгө угаах хэмтрэгтэй холбогдож байсан түүхүүдээс бас манай үзэгчд бас ганц хоёр тодорхойшээд урдж үзсэн. Тийм, ер нь бол түрүү өөрөө хэлсэнтэй ер нь бол яг тохон нэр бүхий одоо чинь тэр усуудыг ингээд нэрийн хэрэг сонсоод байх юм бол дандаа хөвчөж байгаа орнуудаас гарсан одоо тэнд байсан одоо дарангуйлагч нарын угаасан мөнгөний тухай асуудал. Гэвч л яг үнэхээр одоо судалгаа энэ бусад одоо байгууллагуудын гаргаж байгаа үнэ дүгнэлтээр үндсэндээ мөнгө угаалтын ихэнх хувийг одоогийн биднэрийн бол өндөр хөвчлөлтэй гэдэг улсуудын банк санхүүгийн байгууллагууд хийж байгаа шүү дээ. Гол нь а тэгэхэд өнөөдөр бол ердөөс дэлхийн одоо Америк нэгдсэн улс, Баруун Европ ер нь бусад нь хөгжиж байгаа орнуудаас тусдаа бас өөр юм мөнгөний юм банк санхүүгийн ертөнцийн болчиход байна. Тэрийг бол бид нар ямар ч хуйлд ордог. Ямар ч усны хуйлд ордог. Энийг бол бид нар офшор ус. Энэ офшор усуд бол ер нь хүн төрөлхтний бусад одоо улс орнуудаас гаргасан татвараас цогтаалгаж гаргасан мөн гинт хэл янз бүрийн үйлдэлүүдээс гаргасан 17 их найд бол доллар тэнд төвлөрчөд байгаа. Энэ бол одоо чинь факт бол байгуулаг. Өнөөс яг өнөөдрийн байдлаар дефакто бол тэднэрт ямар нэгэн одоо чинь шал дарамт үзүүлэхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр энэтэй бол холбогдуулаад хамгийн одоо чинь сүүлийн үед авсан мэдээлэлээс юу гэж хэлэх гэдэг нь одоо ингээд 6 сарын боловсруулчаар бол их технологийн уулзалт болно. Тэрэндээ сая бол одоо Британийн ерөнхий сайд Андер Кэмерон тухайн тэр бол одоо технологийн уулзалт дээр авч хэлэлцэх асуудлуудын дотор бол одоо чинь банкны энэ татвараа цухтааж байгаа бол асуудлыг оруулсан. Хоёрдугаарт одоо ер нь энэ офшор бүсүүдийг яах вэ? Энэ банкны нууц гэж юм бол байх хэрэгтэй юм уу гэмүү. Ер нь бол яг үндсэндээ бол банкны нууц гэдэг бол яг энэ одоо мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэх гэнэ одоо энэ үйл ажиллагааны хамгийн үндсэн нөхцөл байх юм байна шүү дээ. Банкны нууц тэр хүн бол одоо чинь тэрийг одоо юу гэдэг нь манай ямар нэгэн одоо энэ либерал үзэлтэй ер нь хувь хүний үзлийг бол тухайн хувьд одоо хувь хүмүүс их мэдлэлтэй улсуудын ашиг сонирхлыг нийгэм улсын ашиг сонирхлын нэр тавьдаг үзлийг нь либерал үзэл гэдэг шүү дээ. Тэр үзлийн төгөөс аваад ингээд үздэм бол үнэхээр тэр усуд эмзэглэх нь аргагүй юм. Угаасаа тэднэрийн бол одоо гол одоо чинь тэндээс одоо ашигла хийж яадаг тэр юм. Нэг хоёрдугаар нь би юг хэлэхийг хүсэж байгаа гэхдээ ялангуяа бол ер нь энэ жижиг бол ялангуяа ус жижиг дунд одоо энэ том улсуудын энэ банк санхүүгийн байгууллагуудын оролцоогүйгээр энэ мөнгийг угаах ямар ч болцоог өгөхгүй. Тийм учраас банк санхүүгийнх нь бол тэр дотоод бүтц дотор нь тэрийг хямдаг байгуулгыг байгуулсан энэ бол том алдаа. Энийг бол зөвхөн би хэлж байгаа юм биш, ер нь бол бусад бол одоо дэлхийн одоо судлаач эрдэмтдүүд бол хүрээнд бол энэ яа хэдин яриад шүүмжлэж эхэлсэн байна. Ийм хоёр асуудал дээр бид нар гол ханга. А ер нь бол дахиад энийг бол эцсийн дүгнэлд юу гэж хэлэх гээд байгаа ихээр ер нь мөнгө угаах гэдэг бол бид нар Монголын ард түмний бол одоо чинь бий болгосон энэ дид үцт дээр Монголын ард түмнээс олсон энэ мөнгийг манай татвар төлөхгүйгээр аваад гарчиж байгаа гэдэг асуудал байна. Нэгдүгээр асуудал. А хоёрдугаар одоо сүүлийн үед маш их яригдаад байгаа нь одоо авилгал гэж бол их богинохон нэг тийм хөндөй үгээр яриад байгаа. Энэ бол хуульдын хэл хавхлын ажиллагаа. Энийн үрдөөсөө ямар нэгэн тийм одоо бэлэн мөнгөөр хийгддэг гэж нь 20 сая төгрөгөөс дэлбэн ер нь бол дэлхийн бүх одоо бүх улсууд ер нь Монгол улс ч адилхан байж байгаа. Бүх эдийн засгт эргэж байгаа мөнгөний үрдөөсөө 3-5% бэлэн мөнгө байгаа хөөхгүй. Бус нь бол бүгд одоо электрон мөнгөнүүд байгаа. Тийм учраас энэ бэлэн мөнгөний тухай асуудал гэдэг яг одоо яг ямар орчуулгаар нь яваад байгааг нь би мэдэхгүй. Гэхдээ бэлэн мөнгө гэж нэг ойлгож болохгүй. Энэ бол гол одоо ил чинь гол эргэлт нь бол тэгэл нэг хамгийн сүүлд нь ярихад бол одоо бидний яриад байгаа факт гэдэг чинь бол financial action task гэж байгаа шүү дээ force гэж байгаа.
тэр усуудад нь яг ингээд санхүүгийн гүйлгээнүүдийн даалгаврыг болоод одоо шанах хялах одоо хянах газар гэж байгаа байхгүй. Тэрэн дотор өдөөсөө терроризм тухай нэг ч үг үсэг байхгүй байхгүй. Яг үүндээ бол. Тэгтээ зэрэг чинь би дахиад хэлэхэд дандаа бид монголчууд бол одоо чинь гадныхны имийг яг тэр хэлж байгаа утгаар нь ойлгодог байхгүй. А гэхдээ банк санхүү эдийн засгийн утгаар нь бол имийг дандаа ондоо үгээр илэргэдэг, зөөлөлж хилдэг. Ондоо үгээр. А гэхдээ өөр зорилго шийдэж явдаг байхгүй. Нэг л бид нар дандаа олж харах хэрэгтэй. Өнөөдөр компани тухайн хуйланд бас мөнгө уух хэмтрэгтэй тэмцэх зорилгоор эцсийн өмчлөгчийг тодорхой болгоно, бүртгүүлнэ гэдэг заалт үргэлжүүлсэн заалт орж ирсэн байгаа. А улс төрийн нөлөөхий этгээд гэдэг шинэ нэр том яваас энэ хуйланд орж ирсэн байгаа. Тэгэхээр манай Монгол банкны тэргүүндээ бас энэ хоёр том ёолыг тайлбарлаж өгөөч гэж эцсийн өмчлөгчийг компани тухайн хуйланд нэмэлт өөрчлөлт оруулж байгаа. Эс компани эцсийн өмчлөгчийг тодорхой болох хэрэгтэй, бүртгэж явах хэрэгтэй гэж орж ирсэн байгаа. Энэ тийм тайлбарлаач. А энэ нөгөө нэг фактмын бас бих ёстой нэг төсөн зөвлөмжийн нэг л дээ. Эцсийн өмчлөгч гэдэг энэ юу ямар очилттой вэ гэхэлээр одоо шийдэх юм бол банкын дээр данс байна тийм. Тэгэл толгой компани нөгөө сүлжээ компани шүү дээ. Зэрэгцээ компани, толгой компани. Тэгэхээр энэ эцсийн өмчлөгч гэдэг бол тэр хамгийн анхны үүсгэн байгуулсан толгой компани, толгой компани толгой энэний хамгийн эцсийн үүсгэн benefit office гэж байгаа шүү дээ. Үүшин бүтээгч гэдэг. Тэр процесс явж идэг. Тэр процессын хамгийн эцсийн цааталт нь эзэн буюу үүшин бүтээгчийг л тэгж хилээд байгаа. Тэгэхээр нөгөөг энийг заадаг шалтгаан нь болохоор энэ одоо энэ мөнгө угаах та холбоотой энэ нэр томьёо зааж өгөх ёстой гэдэг. Бид яг болор болд судлаачийн нэг юм дээр бас та бол нэлээ өргөн үрэнд л ярьж л да судлаач болохоор нөгөө судалгааны гүнзэн дээр хийж байгаа хэл та тийм. Энэ бол ямар нэгэн асуудлын хэрэгсэлтэй холбохгүй ойлгохдохгүй байхгүй. Тэгэхээр энэ дээр нөгөө 12 11 оноос хойш бид нэг л 2 жил явж байгаа. Үнзэндээ бол манайхын ингээд сааралч асаалтанд байлгаад байсан байхгүй. Одоо таны л өдөө фат авч. А яг энэ одоо бидний сая хийсэн биелүүлсэн үүргийг 11 онд л ингээд тавьсан байсан. За энийг хийчих юм бол та нарыг сааралаас чинь гаргаад энгийн жагсаалт руу чинь оруулчих юм бэ. Нөхцөл тавьжсэн байхгүй. Тэгтэл манай улс төрчид маань одоо ойлгохгүйсэн юм уу? Сонгуул монгол гээл ингээд нилээ явж явж байгаа цаг алдаад 1 жил болонгууд за болилоо. Яг наатаа биелүүлэхгүй бол харлуу оруулаа гэж байна. Тэгээ харлуу оруулахаар яа дээ. Тэнгүүт чинь манай эдийн засагт гадаад хөрөнгө оруулалт зогссон. За ямар арга замаар зогссон юм? Бид нар чинь гаднаас бараа бүтээгдэхүүн худалдаж авна шүү дээ. Үйлдвэрлэгч ором биш учраас. Тэр худалдаж авна. За нэг сая доллар бараа авахар шилжүүллээ. Тэр чинь яг нөгөө нэг энэ фатвин гишүүн 36 орчим чинь хар дансанд оруулчаар та нар энэ хар дансанд орсон улс руу хөрөнгө оруулалт хийж болохгүй шүү. Нөгөө нэг өөрөө хөрөнгө оруулагч нараар давхар цааталтаа хянчиж байгаа байхгүй юу? Хяналт систем тэндээ үүсэж байгаа. Тэр энэ харлуу орсон улс руу хөрөнгө оруулалт хийж болохгүй шүүгээд нөгөөдөл нь орол хөрөнгө оруулалт хийгээмээр байдаг. Ийм асуудал байгаа шүү. Ахаа нэг асуулт тавь. Манай Facebook ч Twitter ч сүүлийн үед нэг онигоо гарсан байгаа шүү дээ. Хинийх нь эхнэр хувцс угаагаад, хинийх нь эхнэр мөнгө угаадаг болсон юм болоо гэж. Тэгээ нэг онигоо гарсан байгаа. Тэгэхээр мөнгө угаах гэмтрийг үүлдэх аргууд гэж байгаамаа. Энэ аргуудаас аль нь ер монголчууд, Монголын улс төрчид гэдэг юм уу, Монгол оронд хэрэгжээд байгаа үүлдэгдээд байгаа юм гэж. Нэгдүгээрт офшор бус ба татварын деважинд мөнгө байршуулах гэж. Хоёрдугаарт банкны салбарт байршуулах. Гуравт интернетийн сүлжээгээр дамжуулан мөнгө угаах. Дөрөвдүгээрт халахвч компаниг ашиглаж мөнгө угаах. Тавдугаарт тэнцүү үйлдвэрлэл бүхий зээлийн систем ашиглаж мөнгө угаах. Зургуудугаарт авлага хямдруулалтыг зохион байгуулж мөнгө угаах. Долдугаарт үйл хөдлөл хөрөнгийн арилжаа хийх замаар мөнгө угаах. Наймдугаарт гадаад худалдааны аргыг ашиглаж мөнгө угаах. Есдүгээрт казиногоор дамжуулж мөнгө угаах. 10-дугаарт хаваалаа буюу мөнгөн говьлгын албан бусугаар дамжуулж мөнгө угаах гэдэг ийм аргууд байгаа юм л да. Юу нэ манай Монгол улсын хэмжээнд аль аргын ерөнд төрхөө хэрэглээд байна вэ? Та бүхэн юу гэж үзэж энэ дээр санал бодлоо илэрхийлээч. Та бүхэн ойрхоо. За. Начиг хэрвээ 2006 оныхоо хуулийн биелэлтийг бид нэр хэрвээ гаргаад үзсэн бол яг тэрийн дэч бас дурдсан байсан сайн дүн гарах байх л статистик. Тэр маань энэ цаасан хэлбэрээр иргэдэд чинь одоо бидэрт байхгүй яг аль нь сайн мэдэхгүй байна. А гэхдээ яг нэриндээ бол сайн тэр компаниар дамжуулах мөнгөн говьлог, офшор зон яг практиктээ бол бидний бүгд л байгаа асуудал байхгүй. А тэгэхээр өнөөдрийн сая манай хэлж штэ энэ хуулийн зөвлөх. Урдлын 2006 оноор бид нэр хуулиа баталчаад авсан үүргээ биелүүлээгүй учраас хар лист руу оруулах гээд байна байд. Энийг яагаад хин хийгээгүй бол улс төрчл байхгүй. Толгой улс төрчл. Хоёрдугаарт нь гадныхан бас бид нэр ажиглаж байгаа. Нэг ерөнхийлөгч шорон тавьчих яц авлиглын эргэр.
Тэгтээ бид нар бол ажилталтаа тэнцээд байгаа гэдэг юм харагдаад байх шүү. А гисэн мөртлөө яг нарийндээ хэрэг нь аваад үзэхдээр энэ бол бас гэмт хэрэг мөн үү гэж шүү гэдэг бас асуудал гарч ирээд а гадны хүмүүс юу гэвэл улс төрийн зорилгоор монголчууд нэгээс нөгөөх дарангуулахын тулд энэ янз бүрийн гаргасан хуйлуудыг буруугаар ашиглаж байгаа юм биш үстэй гэсэн тийм сэрэмжлүүлэг бол би байга болов уу гэж бодож байгаа. Оюу батрах шүү. Мэдээж манай улс төрчид олон улсын харилцаанд нэлээд өргөн оролцдог нэлээд өндөр хөгжилтэй мэдлэгтэй чадвартай болсон. Офшор банкнд аваачиж мөнгө байршуулсан хүн ганц их хурлын гишүүн өнөөдөр нэрэнд дурдаад байгаа юм биш үү? Энэ бол хэдэн арваар байж байгаа. Энэ Монголын зээс алт нүүрс энэ баялаг гадагшаа гараад дандаа гадаад юм барьж. Тэгэхээр эхний ээлжинд бид энэ одоо шударга иргэний нийгмийн төлөөлж байгаа улсын хурлд ороод ирсэн энэ хүмүүс олон сайн хууль гаргаж байгаа. Энэ хуулийг амжилт хэрэгжүүлэх ёстой. Одоо айл ал юм дээр өнөөдөр тодорхой жишээнүүд хэлж болно. Үйлчлэл хөрөнгө дээр их байж байгаа. Лиценз бий төрөө хэлсэн газрын 8. Энэ бүгд бол гадны мөнгөг Монголд угаасан. А нөгөө талаас нь Монголд олж ирсэн энэ мөнгө гадагшаа аваад байршуулж байгаа бол Монголынхон мөнгө гадаа аваад гадагшаа байршуулж мөнгө угаасан үйл ажиллагаа. Тэгээ энийг ил болгоч нээлттэй болгоч чадах юм бол сая энэ хуулийн та бидний хамтрын хийсэн ажлын эхлэл. Ингэж чадахгүй бол дахиад томхоглын хууль дахиад нэг ганц хоёр хүн улс төрийн сонирхлоо нэг хоёр хүнийг барьж аваад бусдын энийг тасан зогсож чадахгүй бол бид ард түмнийхээ өмнө гэдэг юм уу сонгогчдынхаа өмнө амссан ярьсан юм нь худлаа болчих. Би ганц энэний юм л өнөөдөр гол эмзгэлж байгаа юм. Үнэхээр энэний дараа бол бүх улс төрчид, тэр улсын хурлын гишүүд, засгийн газрын гишүүд, тэр 20 жил олигархийн бүлэглэлд төр засгийн толгой сувж байгаа хүмүүс гадаад байгаа бүх хөрөнгө дансаа ил болгох. Нэг удаа магадгүй өөч нь үзүүлж болно. Манай энэгээр бол одоо татварын ч юм уу тэгээ хөрөнгөө Монголд оруулж ирэх. Ийм л том алхмуудыг Монголд хийж чадвал бид үнэхээр бидний тавьсан зорилт алхам боллоо. А тэрнээс жирийн нэг хувь шиг одоо ингээд ийм байдаг, тийм байдаг цаар данс, ард данс руу орчихгүй бид одоо ингээд хөрөнгө оруулалт. Энэ бол жирийн иргэнд буухгүй, хүрхгүй. А зөвөр олон улсын хэмжээний шаардлага юм байгаа гэдгийг бид ойлгож байгаа. Тэгвэл зорим алхмуудыг хийнэ гэж бид найдаж байна. Одоо үнэхээр энэ цааш та хуйлуудыг болсонгүй болохгүй. Лицензийн намыг бид үлийн зөвшөөрч. Гэхдээ лиценз бол газар төвний дор хуйл ард түмний мэдэлд байна гэж заасан мөртөө. Тэр 10 сая долларын эм чин ард түмний мэдэлд биш, хувь хүний хөрөнгө оруулалт, хувь хүний өмч болцсон. Газрын дор байгаа та хувь хүний өмч болцсон байгаа шүү дээ. Энийг би зохицуултаа хийж өгөх хэрэгтэй. А газар байна. Өнөөдөр үнэхээр газар. Гадаадын компани сая сая доллар хөгөөд сая долларын зөвхөн хүний карманд орж байгаа шүү дээ. Энэ мөнгө өнөөдөр банкнд хийж болохгүй бүртгэлд орчихно гэд сефэнд хадгалдаг юм сэтгэл зүй бий болсон. Эсвэл гадаадын банкнд аваачаад энэ гэрээгээ энд хийж болно. Очоод мөнгөө тэнд аваад тэнд байшаалцсан байж байгаа. Тэгээ энийг л өнөөдөр зогсоогоод магадгүй уучлал үзүүлэхээс өч арга зам байхгүй. Тийм үү одоо ингэсэн одоо чамайг шийдэх юм гэхээс илүү энэ мөнгөө Монголд оруулж ир хууль ёсны болго ингээд нэг удаагийн уучлал иймэрхэн том далайстай асуудлуудыг шийдэх ёстой байхаа. Тэгхийн тулд бид ийм хууль хийсэн гэж ойлгож байгаа. Ялангуяа эрүүгийн хууль одоо орж ирэхдээ зэрэг нь яг ямар ямар одоо тэр суурь гэмт хэрэгүүд энэ мөнгөнгүйлгээг одоо дарддаж байгаа юм. Энэ хууль бус мөнгөө одоо угааж байгаа юм гэдгийг энэ эрүүгийн хуулийн зохицуулалтаар бид одоо дараагийн шатанд хийнэ гэж ингэж байна. Мөнгө гэсэн ямар асуудалтай байна? Тухайлбал бид та бүхний өргөн барьж байгаа хуулиар төрийн өндөр албан тушаалтнуудад казино тоглохыг, мөрөөдө тоглоом тоглохыг хориглоё гэж байгаа. Ер нь тэгээд олон улсын практикт бол казино тоглох нь казиногоор дамжуулж мөнгө угаах жишээ их байдаг. Тухайлбал Германд бол казино төрийн өндөр албан тушаалтнууд казино тоглож яана гэдэг бол мөнгө угаах гэмтэргийн нэг төрөлд тооцогдож байгаа. Тэр энэ дээр та байрсаар хэлэх хэрэгтэй юм гэж. Яг үе би зүгээр яриад байгаа. Миний ярьж байгаа зүгээр аль зэрэг ойлгож байгаа. За энэ хуулийг батлах үндэслэл юу вэ гэхээр манайхан тэр ФАТО 40-дэр нэмэх юм ёс гэдэг ингэ яриад байгаа. А миний бол Монголд хууль батлах үндэслэл Монголын нөхцөл байдал шаардлагаас урам гарсан байх ёстой. А бид нар өнөөдөр гаднаас дотгошоо ирж байгаа мөнгө урсгал, дотоороос гадагшаа урсж байгаа мөнгө урсгалын харьцаа энэ бүх юмныг тооцоод дотооддоо бидний урсгалыг яаж одоо зөв зохицуулахын, гадагшаа гарч байгаа урсгалаа яаж багасгахын эхлээд бидний маш том өөрө төрийн бодлого, үндэсний бодлого байх хэрэгтэй маа. Тийм юмн дээр үндэслэхгүйгээр бид нар фатв дээр үндэслэнчсэн ч юм уу ийм одоо бодлогоор явж болохгүй юм аа. Ер нь бол бид дээр одоо мэдээж сайн байгууллага дэлхийн нэгдэр хэрсэн энэ гэмтрийн сүлжээг таслах зорилготой гэдгийг ойлгож байна. А гэхдээ яг ийм маягаар тэр улс одоо энэ юмд дэлсэхгүй бол болохгүй нь энийг л хуйлд авахгүй бол энийг л хуйлдаа оруулахгүй бол болохгүй нэ гэдэг бодлого чи 23 жилийн турш явсан. Өнөөдөр манай бүх хуулийн бараг 60-70% нь одоо яг ийм маягаар батлагдсан хууль байгаа.
яагаад тэнд байгаа улсыг хүзэндээ авчирч одоо ороогоод байгааг би өмнөдөө бол сайн ойлгохгүй байна. Одоо манад юу хэрэгтэй байгаа нь дотоодын бизнесмэнүүдэд томруулах, дотоодын одоо гадагшаа гарч байгаа ш дотооддоо одоо хөрөнгө оруулалт хийх, дотооддоо том бизнесмэнүүдийг төрүүлэх, том эрх ашигаа эндээ үүсгэх тийм хэрэгцээ шаардлага бол байгаа. За гадаадын дотооддоо үүссэн энэ асуудлуудыг яаж зохицуулж байгаа энэгээр харагдах байна. Үндсэл нь үнэхээр одоо энэ 40-д нэг нь 9 болох нь харагдаж байна л да энэ хуулиар. Гадны хөрөнгө оруулалтыг жишээлбэл энэ хуулиар чи яах юм? Тэгээ оюу толгой юу болж хувирах юм? Түгэл одоо. За дээрэсний төсвийн мөнгийг үр ашиггүй зарцуулдаг энэ юм аа бид нар яаж зохицуулах юм? Бидний тулгунтсан асуудал бол энэ байхгүй. Төрөө лаучер хэллээ. Төсвийн мөнгийг банкнд байршууллаа. Энийг тэгвэл хуульчлал да бүгдээрээ. Бүгдээрээ энэ төсвийг чинь бараг дийлэнх хувь нь ингээд жилчингээ банкнд байршиж чинь. Тэгээ хүүгийн нэг нөхөр идээд байшин бариад явж чинь. Ил тод л байгаа шүү. Энд юм тэрхтнээ яах юм бид нар тэгвэл. А ерөөсөө эсвэл төсвийн мөнгийг банкнд байршуулдаг хуульчлалч ил да. Банкнд байршин а тэр банк хүү төлнө. А гэхдээ тэр хүүг авахгүй. А яаж тэгэл тэр үгээ бэлэн мөнгөөр авахгүй яах юм гэвэл засгийн газар бонд гаргадаг банкуд худалдаж авдаг. А тэгвэл бондын төлбөрөө тэр нь тооцогдоод явдаг. Инхийн бол засгийн газрын бонд бордогдох илүү магадaltaй болж юм ч гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар дотоодын зохицуулалтаа хийгээгүй байж тэнд байгаа хаа байсан хил дамсан, төв дамсан, терроризмын тухай өнөөдөр ярьж байгаа нь бол цаг нь биш ээ гэж хэлэх гээд байгаа. Ер нь бол ийм өөрөөсөө үндэсний бодлого тодорхойлоогүй энэ мэтлэнгийн суур асуудлуудаа шийдээгүй байж үндэсний том компани том хөрөнгөтөнд төрүүлээгүй тэрийгээ яаж дэлхийн зах зээлд гаргах үрсэлтгүй тэндээс яаж хөрөнгө татах вэ гэдэг тийм бодлого боловсруулаагүй байж өнөөдөр одоо ингээд одоо нэхэх хөл хөөрцөг болж нэг юм хөл батлах шаардлага байсан юм уу гэж би жишээлбэл шүүмжлэлтэй хандж байгаа юм л даа. За тэгэхээр энэ дээр би нэг хөтлөгчийн хувьд нэг байр суурь илэрхийлье. Монгол улс 1988 онд Нүүбийн хар тамхи масруулах бодис хууль устаар наймлах эсрэг Вэний конвенцэд элсэн байгаа. 2000 онд үндэстэн дамсан зохион байгуулалтын гэмтрэхтэй тэмцэх Палермогийн конвенцэд элсэн. Мөнгө угаах эсрэг зохис хархамж явна гэд. Хууль эрхцэн орчныг бүрдүүлнэ гэд. 1999 онд үндэст мөн терроризм санхүүжлэх тэмцэх конвенцэд мөн Нүүбийн авилгын эсрэг конвенцэд ингээд элссэн. Монгол улс өөрөө олон улсын факт конвенцуудад нэгдэн орсон орны хувьд олон улсын өмнө хүлээсэн үүрэг гэж байна. Альва хууль дотоодын одоо улс орны дотоод хэрэгцээнээс үүдэлтэйгээр нэг гарч ирж байгаа. А нөгөө талаас олон улсын байгууллагуудын өмнө олон улсын өмнө хүлээсэн үүрэг гэж бас бий. Бид олон улсын улс орны хөгжлийн тулд олон улсын стандартад тулгуурлаж өгчих хэвээр. Монголын стандарт гэж байхгүй олон улсын стандарт байх хэвээр. Тэгэхээр бивэл энэ дээр би ингэж байгаа. Энэ мөнгө угаах гэмтрэгтэй тэмцэх тухай хуулийг бол ажлын хэсгийн би бас ахалт ажиллаж ирсний хувьд энийг бол цаг үе өсөн хууль гэж үзэж байгаа. А манай агнгой гүшүүн өөр байр суурьтай байгааг бас ойлгож байна. Гэхдээ өнөөдөр бид нэвтрүүлэг хийж байгаа. Иргэд олон түмэндээ бас зөв ойлголт өгөө. Тэгэхээр мөнгө угаах гэмтрэгтэй тэмцснээр ямар үр ашиг энэ улсад бий болох юм бэ? Мөнгө угаах гэмтрэгтэй тэмцэхгүй байгаагаас болоод ямар хор нөлөө бий болоод байгаа юм бэ гэдэг талаар ахаад дэд гэрэнгүүд нэг яриад тах. Одоо дуус хугацаа тун ойрхон байдгийг. Би энэ дээр нэг хоёр санал хэлчихье гэж бодчих. Жишээлбэл одоо юу гэдэг төрөө бас ярилал онлын хувьд ярьж байна л да. Ерөнхийдөө татварт бүртгэлгүй манай эдийн засгаас гадуур байгаа мөнгө гэдэг бол мөнгө угаах одоо энэ гэмтрэгийн шалтгаан болно. Ямар нэгэн аргаар тэр хүн тэрийг бол одоо легал болгоно шүү дээ. Жишээлбэл чадахгүй байж байгаа одоо цэфэн дээр 400 саяг баригдаж шít. А тэгвэл тэр авилгал авсан тогтоох юм бол авилгал авсан тогтоогдоод ингэ яваа. А дээр нь нэмээд тэр мөнгийг тэр хадгалаад авахгүй шít. Гараа талхуудалтаж явна. Талхаа худалдаж авсан тохиолдолд тэр бол мөнгө угааж байгаа байхгүй. Легалны болгож ийн гэсэн үг шít. Аль биесэн. Тийм учраас тэр фатов чи өөрөө тэр 25 гемт хэргийг бол суур гемт хэрэгээ. Тийм учраас нэгэнт Монгол улсын одоо юу гэдэг санхүүгийн зах зээлээс гадна байгаа хар мөнгө бол өөрөө мөнгө угаах шалтгаан болдгийн шүү гэдгийг заагаад өгчөж байгаа. А хоёрдугаар том асуудал нь бол Монголын аж ахуйн нэгжүүдэд бид өрсөлдөх тэгш боломжийг олох ёстой. Одоо би нэг талхны заводтой үнэхээр шударгаар ажиллаад улсад татвараа төлөө явж итэл нэг адилхан ажилладаг талхны завод хулгай аргаар олсон одоо татвараас цуглаалгасан мөнгө ч үйд юм уу? Тэрүүгээр хөрөнгө оруулалт хийгээд одоо шударга өрсөж ирсэн зах зээлд надаас давуу талтай болох байхгүй. Тэгэхээр зэрэг энийг л бид зогсоож хянахын тулд ажиллаж байгаа шүү дээ. Иргэн хүн бидрүүсээ иргэд аж ахуй нэгж санхүүгийн одоо энэ эрүүл тогтолцоо эдийн засгийн нэргэлтийг эрүүл байлгахын тулд энэ хууль процессын үед гарч байгаа гэж би ойлгож байгаа. Энийг бол одоо нэрэ энэ улс төрчд маш өндөр зориг чадвар ур ухаан гаргаж энийг хэрэгжүүлээсэ гэж би хувьдаа бодож байна. Тийм учраас л энэ хуулийн гол ачаал бүгдний эндэл ойлно. Эндээс бол иргэн хүн хожно, аж ахуй нэгж хожно, а цаашдаа манай санхүүгийн бүтц өөрөө эрүүл байна. Манай Монгол банк
манай одоо юу гэдэг санхүүгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг санхүүгийн бус байгууллагууд гүйлгээ тайлангаа тогтмол өгдөг бол энэ хууль гарснаас хойш 10 20 дахин нэмэгдсэн шүү дээ. Одоо тий үнд цаасны зах зээл үйл ажиллагаа явуулдаг брокер дилерийн пүүсүүд чинь бүгд гүйлгээ тайлангаа өгдөг боллоо шүү дээ. 2006 оноос өгдөггүй байсан Монгол улс үндсэндээ санхүүгийн зах зээлийн хяналтгүй явж ирсэн. Тэгэхээр энэ ач холбогдол нь өөрөө улстай чирэхтэй, иргэн хүндээ чирэхтэй, аж ахуй нэгжтэй хэрэгтэй ийм л хувь зүйл. За одоо энэ Батар ингээд тойроод явчих. Сүүлийн одоо 5 минут болцсон байна. Мөнгө ба хүлээж ажиллагаа бол сая энэ хууль архаас өмнө чөлөөтэй явж байлаа л дөө. Ер нь бол анх эхлээд өмс өвчлөөр эхлээд дараад нь гадрын аймагаар дамжаад хамгийн сүүлд нь одоо уулуурхайгаар ингээд өргөжлээд үнэхээр их хэмжээний мөнгө л гадагшаа гарчлаа шүү дээ. Тэгээ Оюун Батар гишүүний ярьж байгаа дөрвөн санал нэг баг. Энэ их гарсан мөнгөийг буцааж авчирч улс орныхоо хөгжилд тасуулах хэрэгтэй баг. Ингийн тулд бол бас олон орон туршлага үйл дэ одоо өмнө цолонгос байна, миний мэдж байгаа Армен байна. Эдгэрч бол улс орны хөгжил хүнд байдал дөрөхөд өөрийн үндэсний хөрөнгөтнүүдийг бий болгох, өөрийн хөрөнгөтэй мөнгөтэй улсуудыг хөрөнгөний гадаад туш их орондоо тасуулах үүднээс томоохон төрийн бодлого хэрэгжүүлсэн. Манай хувьд ч гэсэн ийм бодлого хэрэгжүүлэх юм бол энэ гадагшаа гарцсан энийх мөнгийг буцаагаад авъя гэж одоо болохгүй юу? Яс энэ тал дээр бас манай гишүүд бас санаатлаг санал аргуул одоо яас юм гэсэн үг хэлэх байл л да бай. За батлык. За сүлж явах тий. За тэгэхээр ер нь бол мөнгө босгох ямар хэцүү гэдэг бол бизнесмэнүүд маш сайн мэдж байгаа хөө. Ер нь одоо гадаад өрөнгөөр оруулалтын усууд бослоо шүү дээ. 52 онд Японч нь улс төрийн маш том буулт хийж Америк өрөнгөөр оруулалт бослоо. За 62 онд чинь Солонгос, Вьетнамд цэрэгээ оруулсны өвчин том хөрөнгө оруулалт татаж улсаа босголоо. За тэр үе бол өнгөрцөн 10 байрал өнгөрцөн. Одоо бол зүгээр одоо хамгийн наад захын жишээ хэд улсын хурлын газар дээр улсын газар 5 дөрөнг бонд, Чингис бонд гарах хэрэг өгсөн байна шүү дээ. Тэгэхээр 1.5 дөрөнгөө татцсан. Одоо үлдсэн 3.5 дөрөнгөө татгаар ажиллаж байна шүү дээ. Тэгэхээр хэрвээ бид нэр энэ хуулийг батлаагүй анхаарал хандуулаагүй ингээд зүгээр хайцсан бол одоо Иран шиг хайцсан бол сүүл Турк орсон бас тарж хасал. Ингээд хайцсан бол бид нэр 3.5 дөрөнгөө долларын бонд бол татж чадахгүй. Энэ авахыг цааталтаа бол хориглоо шүү дээ. Хамгийн энгийн жишээ байна. За дотооддтаа ямар ач холбогдолтой гэвэл манайх энэ санхүүгийн зах зээлийнхаа энэ мэдээллийг энэ бол гадагшаа гарах мэдээлэл биш шүү дээ. Энэ бол манай банкны санхүүгийн байгууллагын бүх мэдээлэл нэгдсэн байдлаар төвлөрөөд ер нь бол альва судалгаа альва ажиллах хийх юм бол мэдээлэл дээр л төвшгэлдэг шүү дээ. Тэндээс прогноз ямар байна гарна. Тэгэхээр энэ бол энэ хууль батлагдсанаар мэдээллийн сүлжээ түүнийгээ дагаад энэ мөнгөний урсгалаа хянснараа цааш тийм бодлого тодорхойлоход маш ач холбогдол үүсэж байгаамаа гэж хэлэхээр. За уян гаг шүү. Уу яг нэг хуулийг бүхэлд нь эсэргүүцэл чагтлаад байгаа юм алгалт. Ер нь бол би хэлээд байгаа. Эхлээд өөрсдийнхөө эрх ашиг, хэрэгцээ, шаардлага тэр юм а тодорхойлох хэвээр. Эхлээд өөрийнхөө өнцгөөс юм хараач хэл гэж хэлэхэд байгаа байхгүй. ФАТ-ийн шаардлагад нийцүүлэх нь хууль батлах үндэслэл хамгийн ихний үндэслэл байж болохгүй л гэж хэлэхэд байгаа. А ер нь ингэж би дахин давтан хэлэхэд яг ийм байдлаар олон улсын байгууллагууд янз бүрийн төсөл хөтөлбөр, янз бүрийн юмны шахалтаар манай хуулиудын дийлэнх нь явж ирсэн учраас үр дүнд нь бид өнөөдөр ийм ядуу, ийм инээдэмтэй өрөлттэй байдалд байгаамаа. Тэгэхээр эсэргүүцэл гэж юу бити ойлго. Ерөөсөө суурь нь юу аах юм? Эхлээд бид нар өөрсдийнхөө эрх ашигыг тодорхойлох ёстой л гэж хэлээд байгаа. А бид нарын энэ эрх мэдэлтнүүд инүүгээрээ эрх мэдэлтэн төр шийдвэр гаргахдаа өмгүүлж байгаа юм юусаа байхгүй. А тэд нарыг хуулиар чанга хатуу зохицуулах шаардлага байгаа. Шийдвэр гаргагчд энэ давуу болцоог давуу болцоогоо ашиглаад мөнгө санхүүгийн одоо ийм үйлдэлд холбогдох тэр болцоонд нь хуулиар өөр бусад хуулиар одоо хаах хянах болцоо байгаа байхгүй. Тухайлбал та өвтөрөө санаачилж байгаа тэр хуулиуд байна. Энэ мэтчлэнгийн юмтайгаа уялдуулахгүйгээр дотоод хэрэгцээ шаардлагаа үзэхгүйгээр таныг харгалзуулаа шүү гэхээр найгаал, саарл яалаа шүү гэхээр найгаал нэг тийм нэг одоо юу чин тэр үндслээр л тэр юмар л их хурлын хөдөлж яйдаг, самдарч яйдаг, бид хууль баталж яйдаг энэ үйлдэл өөрөө сонирм байгаа байхгүй. Зүгээр энэ юмаа л бид нар өөрөө өөрийгөө талан тарах ёстой л гэж би хэлээд байгаа юм л. Саалхав дүн бас. Баярлалаа. Бид энэ шинжилсэн найруулга буюу урдлын 2006 оны хууль бий болж ирсэн нөхцөл байдал бол дахин дүгнэж үзээс гэж эхнээсээ яриад байгаа. Тэр үе баг анхны хууль баталчихсан уусад өнөөдөр ихэнх нь бас тэр эрх мэдлийг бас яг адилхан бариад байж байгаа л да. Гэхдээ энэ хооронд нь бол Монголын эдийн засаг 3 дахин өсцсөн байгаа. 2006 оноос өнөөдөр 2013 онд энэ чигээр одоо чинь одоо манай ядаж төрийн албаа багчтай үндэг машин бол өнөөдөр
Lexus 570-аас доош машин унах авчихсан байгаа шүү дээ. 2006 онд бол мэдгүй жоохон хямдхан машин ундаг байсан баг. Энийг дагаад монголчууд энэ босч байгаа эдийн засгийнхаа хажуугаар угаасан мөнгө оруулж ирэх вэ? Өөрсдөө мөнгө угаах вэ? Буруу процессд орох вэ гэсэн гадны нэг юу бас нэг тийм сайн санаа юм байж магадгүй. А гэхдээ гадныхан яагаад энэ асуудлыг эрчимтэйгээр сая бүр улсын хурл шахалт үзүүлж дахин сэргээж батлуулгүйгүй л энэ их хөрөнгө оруулалтууд бол яг гадны хүмүүсийн татвар төлөгчнэрийн мөнгө шүү дээ. Аливаа улс гэдэг бол одоо англич ба америкч ба канадч ба өөрсдийн татвар төлөгчнэрийнхээ мөнгөөр бий болж байгаа дараагийн хөрөнгө оруулалтыг тухайн үеийн аль болох хамгаалахын тулд тэр орж байгаа хөрөнгө оруулалтыг хамгаалах зорилготой бас давхар явагдаж байгаа. Гэхдээ тэр санааг бол бид нар бас аль хэдийн бодолцох хэвээр. Манай уянгагийн хэлээд байгаа нэг асуудал зөв. Яг тэгвэл энийг хэрвээ улс төрийн зорилгоор ашиглаад 20 сая битэл эн чинь 2 сая төгрөгч орно шүү дээ. Нийлээд нийлбэр нь 20 сая гэж байна. Ийм маягаар улс төрийн зорилгоор нэг нь нөгөөдхөө мөн болгож зохиж унагдаг. Буцаагаад улс төрийн коко авахын тулд нийтэд популизм хийхэд бол хийдэг. Тим живсэг болгоод цаагаараа эдийн засгийг гацаарчих вэ. Бүх мөнгө гуцсан доогоор орчих вэ. Банкны системээ буруу сурталчилгаа юм уу буруу мэдээс олж татчих вэ гэсэн асуудал. Өнөөдөр үгүй нэвтрүүл бид нар тагнуулын газраас мөрдөн байцах газраас үгүй хүмүүс өөрчсөн юм. Дааш тэд нэр ирээгүй. Би бол их харамсалтай байгаа. Яг тэгвэл энэ мөрдөн байцах алд бол сая энэ терроризм эсрэг гэмтэрэг мөнгө угаах гэмтрийг хүндрүүлсэн нөхцөлд оролцсон эрүүг байлаа. Тийм учраас зөвхөн мөрдөн байцагч энэ асуудлыг авч хилцгэхээр эрүүг байл нь 176-д орсон байгаа 163 баяр. Тэгээ мөрдөн байцагч үүрэг ороод асар их өндөр болсон байхгүй. Одоо энэ шинэ хуулиар. Гэтэл тэр этгээдүүд өнөөдөр ирж энийг мөн чанарын нийгэмд бас таниулах хэрэгтэй. Ялангуяа энэ хүчний байгууллагууд энэ хууль хэрэглэж байгаа хуулийнхаа мөн чанарыг нийт сан түгээвэлийг сайн гэж байна. Заагийн Батар гүшүүний. Мэдээж Монгол улсыг бас нийгмийн харилцааг эрэлжүүлэх төрийн тогтолцоог сонгон уулахд энэ гол хэрэгтэй. Цаашгүй хэрэгтэй. Гэхдээ энэ зөвхөн ихний алхам гэдэг нь дахиад хэлж байгаа. Өнөөдөр Монголын засгийн газарч гэдэг юм шууд улс төр бизнесийн бүлэглэлүүдийн том бүлэглэлүүдийн тохиролцоон дээр байгуулагдж байгаа шүү. Тэгэд нөгөө тендер төрөсхийн газар үед ч байсан тендер бус байлгийн хуваарлах юм дээр бүлэглэлүүдэд найр тавьж хуваарлах ийм зарчим дээр явж байгаа. Тэгэхээр дараагийн алхамуудыг бид шийдвэртэй хийх ёстой. Энэ хуулиуд Монголд үйлчлэн зарим нэгэн хүндрэлүүд бэрхшээлүүд бий. Тэгвэл илүү том асуудал. Өнөө улс төрөөр Монголын нийгмийг хуваахыг арилгах хэрэгтэй. Улс төрийн нам өөрөө улс төр бизнесийн коррупцийн том субъект болчихсон. Байлгийг хуваарлдаг, байлгийг зарцуулдаг. Тэгээ тэр мөнгөний одоо нөгөө байршуулахын тулд дотоодын мөнгөөд гадаа шахарж угаадаг, гадны мөнгөө дотоод оруулж ирж угаадаг юм л тохиолцоо байгаа. Тэгээ хоёр чатны хяналтын парламенттай болох шаардлагатай байна. Коррупцийг үнхээр үл тэвчих тийм сэтгэл зүйг бий болгох хэрэгтэй. Гараад бус шуугийн асуудлын яригдэн, хүний эрхийн асуудлууд яригдэн дээр энд бүхний уулзвар дээр энэ тохиолцоо хэрэгжиж байгаа. Тэгээ хэрэглэгч юм байсан. Ийм байна. Би нэг хоёр зүйл хэлмээр байна. Тэгэхээр бид яг дотоодын эдийн засаг энэ хөгжлөө хамгаалах гэж дотоодын эрх ашиг хамгаалах гэж энэ хууль нь бидний нэмэлт өчтө орсон. Тэр нь яаж харагдж байна вэ гэхээр хэрвээ бид харж хасалтанд орсон бол манай эдийн засаг магадгүй царцсан байдалд орох юм аюул та. Тэр нь яагаад вэ гэхээр за энгийн жишээлэхэд за манай дотоодын одоо аж ахуйн нүүж компаниуд хэрвээ одоо Сингапур мөржтэй зонгогийн мөржтэй одоо бонд одоо мөнгө услаа гэхэд өнөөдөр бидний 8-9% авч чадчихжээ л да. Маш өндөр өртөгтэй болж байна. Яагаад гэхээр Монгол улс эдийн засгийн аюултай бүс гэсэн ийм бид нар хаягтай болж байна. Бид нар энэ хуулийг энэ хуулинд нэмэлт өөрчлөлт оруулж чадсанараа энэ олон улсын одоо даяжлагдсан тэр дүрмэнд нийцүүлж оруулж чадсанараа бид нар энийг хамгаалж чадчихаа өнөөдөр. За. За судлаачдын. Гэхдээ ер нь би сая ингээд хүмүүсийн мэдээж энэ хууль гарсан асуудалтай холбоотой бол асуудал янз бүрийн байш суурь илэрхийлж явах шиг байна. Гэхдээ нэг зүйлийг би бас сануулж хэлье гэж бод. Ер нь альваа гадаадын үдс суртал бол ямар нэгэн баталгаа нотлогоо шаарддаггүй зөвхөн итгэж найдаж хоосон гордож хүлээх юм гэж шаарддаг байхгүй. Бид нар энүүгээр бол 20 хэдэн жил явсан байхгүй. Бид нар бол одоо чинь сая хүмүүсийн ярьж байгаагаар зах зээл хилдэнэ гэдэг хувьчил нэрээр хамаг эдийн засаг үндсэндээ байхгүй. Одоо бидний харж байгаа энэ бол эдийн засаг биш. Энэ үнэ зөвхөн бол амжиргааг бол одоо дэмжлэх ганцхан дэд үтцэн үлдчихэд. Хамгийн сүүлчийн дэд үтцүүд үлдчихэд. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол гадаадын хөрөнгө оруулалт мэдээж хэрэгтэй. Энэ бол а гэхдээ дотоодод ирдөөсөө ямар нэгэн хөрөнгө оруулалтын одоо капитал үүсч болдгоо юм шиг. Тэр механизмуудыг бид нар одоо хүртэл ойлгохгүй яваад байна. Одоогийн дээр баруунны орнуудын баян тансаг байж байгаа энэ бол арга ажиллагаа бол үндсэндээ банк санхүүгийн системээр тулгуурлаж байгаа шүү дээ. За судлаач амар сайхан юм байна. За тэгэхээр энэ хууль гарах нь үлц үйтэй 2004 оноос иргэний нийгмийн байгууллагууд ерөнхийдөө нэг шаардж ирсэн. Зах зээлээс гадуур маш их мөнгө эргэлтсэн. За энэ нь бол өөрснөө энэ мөнгө бол сүулдэ бол Монголд угаагдаад үл хөдлөх хөрөнгө газар болоод явж байна. Цаашд бол 3 дахь төчгэд гадныханд одоо зарагдаа явж байгаа шүү дээ.
энэ тэгэхээр зэрэг энэ хууль гарах нь бол зүйтэй. Сингапур ерөнхий Ли Куан хэлсэн байдаг. Британчууд бидэнд туслахгүй. Тийм учраас сингапурчууд бид өөрсдийн толгоогоор энэ хүмүүсийн иргэшээлд орохгүйгээр өөрсдөө хуулийн гаргаж өөрсдийн эрх ашгийг тусгасан ийм хууль заалтуудыг эрх зүйн актуудыг бий болгож явах ёстой гэж хэлсэн байдгийн тэр номон дээр нь бичигдсэн байгаа. Тэгэхээр зэрэг энэ хуулийг бол монголчууд өөрсдөө гаргасан. Сайн ярьж ээж. Тэгэхээр энэ хуулийн гол ачаал бүгдл нь түрүүн бас манай жахлын ерөнхийлөгч хэллээ. Ерөөсөөл Монгол улсын санхүүгийн доктортой байдлыг хадгалах гадны дайралтаас одоо хамгаалах цаашлаад хэлэх юм бол дотоодын авилгачдын сүлжээг буцсохох, улс төрчдийн ёс зүйтэй болгох, дотоод эргэлж байгаа мөнгөний хяналтыг сайжруулах, санхүүгийн бүтцийг дээшлүүлэх, иргэд аж ахуй нэгжид одоо энэ зах зээл, санхүүгийн зах зээлд шударгаар өрсөлдөхийн боломжийг л олгож байгаа. Түүгээрээ бол энэ ач холбогдолтой гэж үзэж байгаа. За баярлаа. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт оролцсон та бүхэндээ бас баярлаа. Энэ хууль батлагдсан гарсан Монгол улс хууль бус мөнгийг мөнгө угаах гэмтрийг хянах тогтолцоогоо дотоодын тогтолцоогоо бий болгож чадсан. Нэг үг байдаг да сайдын компанитай жирийн иргэний компани өрсөлдөх ямар ч боломжгүй гэж. Ер нь мөнгө угаах гэмтрийг бол жирийн иргэд үйлдэг гэмтрийг биш ээ. Энэ бол зохион байгуулалтаа үйлдэгдэг гэмтрийг, эрх мэдэлтнүүдийн үйлдэг гэмтрийг, хэл дамж үйлдэгдэг гэмтрийг ээ. Тийм учраас ямар ч байсан Монгол улс энэ чиглэлийн тогтолцоогоо боловсруулгуу болгож байна. Зах зээл дээр шударга өрсөлдөөнийг бий болох гэв дэмжиж байгаа энэ хуулиараа мөн авилгачдын мөнгийг буцсахгүй манай амар сайхан судлаач хэлсэн. Тэр олигархуудын хууль ус бизнесийг дасан зогсоох зорилгоор энэ хууль үйлчлэгдэт найдаж байна. Нөгөө талаас Монгол улсын санхүүгийн доктортой байдал авилгүй байдлыг хангахад тусдын болно гэдэг бид хэлж байгаа. Тэгээ манай нэвтрүүлгийг үзсэн та бүхэндээ баярлалаа.